гэж итгэн ярьстаа чинь. Та бүхэнд Битисонс подкастын 112 дахь дугаар яг одоо хүрч байна. Та бүхэндээ дахин уулзаж байгаадаа баяртай байна. За ингээд манай өнөөдрийн зочноор та бүхэн бас сайн мэдж байгаа бох те. Саяхан бас нэлээн одоо олон нийтийн хэрэгслэр бас те нэлээн бас шуугуулад авсан. Манай баримт гэрэл зурагч гэдэг үлээ те. Баримт гэрэл зурагч Агнуш одоо хүрэлцэн ирсэн байна. За сайн байна уу? Hello. Hey. Ятрич. Hello. За хөрлцөн ирсэнд баярлаа. Баярлаа, өвсөнд баярлаа. За ойрд та уран бүтээл өндрөө сонь сайхан юу байна да? Юу хийж байна? Ойрд уу? Тийм. Ойрын ажлаас шууд эхлэе. Ойрын ажлаас гэвэл Оросод сурж байгаа. Рочинка урлагийн сургуульд. Тэгээд орчин үеийн баримтат гэрэл зураг гэдэг анги тэнцээд тэтгэлгээр сурж байгаа. Тэгээд тэгж авах хугацаанда Оросын улс төрийн гэмт хэрэгтүүдийн талаар цуврал хийсэн. Тэгээ тэр нь болохоор яг 10 жил үргэлжлэх цуурлаагаа. Тэгээд Оросын хамгийн удаан оршин тогтнож байгаа хүний эрхийн байгууллага болохоор номоор тэтгээд тэгээ намайг цаашдаа юуныг цуурлаа 10 жил үргэлжлүүлэхээр тэтгэе гэсэн байгаа. Тэгээ Монголд ирээд карантинд орсон. 35 хоног карантин ороод тэгээ одоо болохоор зүгээр нэг тийм хөөрхөн дэлгүүр нэгэд явъя гэж бодож байгаа. Дэлгүүр ээ. Ус төрин гэмт нэрэг нүтэс дэлгүр нэр. Сая хүний эрхийн байгууллага юугаар тэтгэдэг гэж хэлсэн бэ? Санхүүжүүлнэ гэсэн намар. Монголын Оросын юу? Оросын. Аха. Мемориал гэдэг хүний эрхийн байгууллага гэдэг байхгүй юу? Аха. Одоо Оросын мафийн холбогдлолттой зургнууд гэсэн үг үү? Яг мафийн гэдэг. Улс төрийн гэмт хэрэгтэй. Улс төрийн гэмт хэрэгтэй. Тэр чинь одоо айгүй олон юу хуулийн заалтуудаараа улс төрийн гэмт хэрэгтэн болчихно. Оросод жишээлбэл. Одоо зүгээр талбай дээр гараад тэг тэмцэл хийлэгийн гүтэ шоронд орчдөг. Тэг 20-тэй 21-тэй залуучууд. Яа тэлэр орсчин айгүй хүн цурталтай. Тим одоо нэг хүнээр удирдуулдаг ус гүрэн шүү дээ. Тэгэхээр төр засгийнхаа эсрэг ямар нэгэн дуу хоолой өргсөн тим хүмүүс юу шууд шоронд идэг. Тэг алхач тохиолдолд байдаг. Тэгэхээр тэдгэр хүмүүсийн тухай гэсэн үг үү те? Тийм тийм. Эхнийхэн хилмигдсэн байгаа гэж үзэж байгаа юм шиг байна. Хилмигдсэн гэж үү. Ус төрийн хилмигдүүлэлт. Тийм, ус төрийн хилмигдүүлэлт 100% арсан гэсэн үг. Номор хангана гэдэг нь ямар утгаар юм бэ? Одоо яг би сая нэг нэг цуурлаа эхлүүлэхдээ 3-7 хоног жишээлбэл тасралтгүй юугаар нийтийн тээврээр те нэг орон нэг хотоос нөгөө хот руу яваал хүмүүсээ өөрөө олоод холбогдоол нөгөө хүмүүс руугаа бичээл нөгөө хүмүүсийн түүхийг баримтат гэрэл зургаар харуулахын тулд аваал тэгэл яг тэр цуглуулсан материалаа ном болгоод эмхтгэхэд гаргахад тэрнийг санхүүжүүлнэ л гэсэн. А хэвлэн гэсэн үг. Хэвлэн гэж хэлж хүмүүс төртэйл болгоо. 10 жилийн гэрээ юм уу те. Гэрээ гэхээсээ илүү зүгээр намайг дэмжиж ажиллана л гэсэн үг. Гурван бүтээлч юм уу. Тэгэхээр одоо ингээд нэг хотоос нөгөө хот руу асуудалт орсон хүн рүү явж гин гэсэн үг. Тийм яг нэг хуулийн заалтаар нь. Хуулийн заалтаар нь хуваад авчих гэж бодсон л доо. Тэгээ тэнцээ мөслим хүмүүс байт юм бэл одоо манай баян үлгийчүүд ч бүгд мөслим шүү дээ те. Тэнгүүд Оросын мөслимчүүд яаж хилмигч ийн вэ гэхээр зүгээр өөрсдийнхөө Кораныг уншнасаа болоод зүгээр 25 жилийн ял авчиж байгаа байхгүй. 25 жилийн. Оросд тийм байт юм уу те? Үгүй яг хаана гэртээ уншсан гэдэг вэ? Тийм одоо ингээл найзуудтайгаа цай уугаал те. Корана ярилцаал. Тэгэл нөгөөх шашин шүтлгээ яриад суужсэн чинь шууд усаас нь КГБ-ийнхэн шууд хурж ирээл баривчлал авчдаг 25 жилийн ял болгоцсон амар олон кейсүүд байгаа байхгүй яг ихний тэр ФСБ байх тэ тийм ФСБ тийм хуучнаар бол КГБ тийм хуучнаар КГБ тийм тэгээд тэд нар болохоор яаж ийн гэхээр нөгөөх усаас террористтэй тэмцэх гэдэг тийм нэрийн доор чигээр нэрийн доор ФСБ болохоор мөнгө усаасаа санхүүжилт аваад тэнгүүтээ тэр мөнгөөрөө зүгээр гимгүү хүмүүсийг зүгээр тоо бүглэхийн тулд араараас нь шоронд оруулж ийна л гэсэн. Оросд тийм амир авчигдмал үү гэж хатаа сонсож байна. Амир шүү. Тэгээ юу гэдэмш чи болохоор одоо миний ойлсноор юу юм бэ тий? Нэг одоо нэг талаасаа харах юм бол сэтгүүлж нөгөө талаасаа харах юм бол зурагчин гэдэг нэг талаасаа артист гэх юм ер нь бол тий?
Тэгэхээр яг энэ сэдвүүдийг ярихаас өмнө баримтат гэрэл зураг гэдэг зүйлийн талаар хэлтгэн бид нарт ярьж өгөөч. Баримтат гэрэл зураг цурал гэдээ ярих юм бол бас арай өөр төвшөнд очиж байна л тоо. Тэгээ баримтат гэрэл зургийн ерөнхий үндэс нь болохоор зүгээр баримт болж архивлж үлдэх тийм гэрэл зургуудыг л баримтат гэж хэлээд байгаа. Одоо жишээлбэл өнөөдөр гудамжны гэрэл зураг гэж бас байгаа шүү дээ. Street photography гэдэг. Тэнгүүд тэр нь болохоор 100 жилийн дараа баримтат гэрэл зураг болоод хувирах хэмжээнд очино. Аа яг баримтат гэрэл зураг гэдгийг анхнаасаа ухамсарлаад яг баримт үлдээж байгаа гэдгийг ухамсарлаад гэрэл зургууд аваа явах юм бол яг архив болгож үлдээх хэмжээний гэрэл зургуудыг анхнаасаа ухамсарлаж авч цурал хэлбрээр тэр хүмүүсийн түүхийг нь архивлж үлдэж байна гэдэг утгаараа. Давхар одоо тексттэй юм биш үү? Тийм, тексттэй. Үлдэх хэмжээний гэдэг нь одоо яг ямар шалгуурт? Одоо жишээлбэл өөрийн чинь тухай нэг баримт болоход үлдээл та би одоо жишээлбэл уран бүтээлч баримтд гэрэл зурагч юм байла гэхдээ өөрийнх нь өөрийнх нь дүрээр сонгож авлаа гэж ботход өөрийнх нь яаж үлдээвэл 100 жилийн дараа энэ архив болж үлдэх вэ гэдгийг урьдчилж бодчиж зургийг авна гэсэн. Аа. Тэгэхээр харах хүнсээр тулгуурлалт юм байна тий. Аа. Бас нэлээд нэр юм шүү. Оросод одоо тэгээд муслим хүмүүс гэхээр одоо баг яснууд голдуу байгаа болов уу гэж бодож байна. Тэгэхээр одоо тэр хүмүүс одоо өөрсдийн байгаа газараа муслим шашин, исламын шашин шүтэж болтгүй гэсэн үг юм уу тий? Болгүй бол биш, зүгээр яг ингээд санамсаргүй байдлаар сонгогдоод, санамсаргүй байдлаар шууд баримтчлагдаад, санамсаргүй байдлаар шоронд орчиж байгаа явдал. Тэгэхээр ер нь бол тэр хүн өөрөө одоо ус төрийн зөрчилтэй хүн байжгаад, тэгээд исламын шашинтай гэдэг нь гараад ирэнгүүт нь л явчихж байгаа юм байна шүү дээ, тийм үү? Тийм, одоо шилбэл ФСБ-ийнхэн зүгээр хурж ирэл тий. За одоо бидний квот та хитэн хүнийг оруулах хэрэгтэй чинь тэгээ террористтэй тэмцсэн гэдэг зүйлийг Путин гэдэг хүн тэгээ өөрийн ихтгэлтэй тайлбарлахын тулд тэр тоогийн бүглэх тэр хүмүүсийг нь санамсаргүй байдлаар пад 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 гэж араас нь нэг нэгнтэй авуулсан болов шууд уулцсан хүнийг сонгоод тэр нь цаашаа нөх хинээнтэй холбоотой бол тэрний нэг гинжин холбоогоор бүгд тэрийг нь сонгоод тоо бүглэнгүүт цаашаа баривчлахгүй байх чинь. Баярмтэй. Тэгээд оо дараа нь бол тэдэн хүн оо тэгж амар тэмцлээ тийм олон оо террористуудыг оо үйлдэл дээр нь цуслам хосол тийм баг оо аварлаа нийгмийг аварлаа ухааны юм тэгэхээр ярих нь шүү дээ. Исламын шашин оо урсгал болгон терроризм юм уу биш юм уу энэ талаар жоохон тайлбарлаж өгөөч. Яг нь тэд нар болохоор зүгээр нөгөөх хизбут тахрир гэд оо шашин болгон чинь дотроо нэг organization байгаа штэ. Одоо нэг юм чичг урсгал байгаа, тим чичг урсгал байгаа. Тэнгүүд муслим шашингууд гингүүд тэр чинь дотроо асар олон урсгал байгаа штэ. Тий, асар олон organization байгаа. Тэнгүүд яг Хизбут Тахрир гэдэг нь болохоор яг олон улсын хэмжээнд бол хүлийн зөвшөөрөгдөг үл юм бэлээ. Яг террорист гэдэг үүднээсээ явдаг. А гэхдээ Оросын газар нутаг дээр тэдний үйл ажиллагаа явуулахдаа хизээч хүн аллаагүй. Хизээч хүний эсрэг яваагүй. Ондоо шилбэл тэдрийн түүхийг судлаад үзэнгөө зүгээр харт амхин данцсан байгаа найзыгаа гараад авах юм төлөө сэтгэл зүрхээ зориулсан залуучууд байгаа юм. Тэгснээ зүгээр нийгэмд гоё зүйлийг хийгэнгүүт аюу гоё тийм нийгмийн одоо юу гэдгийг хоолмол хийгээл тэ одоо залуучуудыг илүү зүв байлгах талаас нь үйл ажиллагаа явуулах зүгээр сайн дураараа штэ тийм юмуд хийсэн залуучууд байгаа юм. Тэгэл яг уу тэр Хизбут Тахрир гэдэг кейсийг нь шууд барьж аваад тэрнийг нь хориглосноос хойш яг тэрэнд ихтгэл үнэмшил өндөртэй тийм хүмүүсийг нь барьж аваад шууд хийчих чинь аа гэсэн үг л дээ. Тэгэхээр нөгөө бусад хуучин том том сүний шийд энэ гэдэг нь гайгүй байдаг гэсэн үг үү тийм ээ. Бусад нөгөө исламын том том урсгалууд байна шүү дээ тийм. Тийм, тэтгэр бол зүгээр. Тийм, яг тэр нөгөө тэр жижиг урсгалыг л тэгээд байгаа юм байна шүү дээ. Тийм, нэг жижиг урсгал нь байгаа даа. Тэгээд яг хамгийн сонирхолтой юм нь юу вэ гэхээр одоо би жишээлбэл тий харийн хүн тийм үү монгол хүн шүү дээ. Тэнгүүтээ хаа тий хамаагүй харийн хүн байхгүй. Тэнгүүтээ Оросд очингуудаа гинт энэ сэдвийг юм байрж авснаа тий очир зүггүй зургийг аваад ингээл хүний эрхийн төлөө тэмцэн мэмцэн гээл тий амар том амбиц тавиал явж исэн чинь яг үний ирэг дээрээ тэр хүмүүс маань өөрсдөө тэмцэх тийм итгэл байхгүй хүмүүс аахгүй. Нөгөөтэй аль хүмүүс нэг нэ? Одоо нөгөө хилмэгдсэн байгаа хүмүүсийн гэр бүлүүд. Тэр ч одоо 4 5 хүүхдүүд нарт нь үлдсэн байна. Ихэнх нь ирчүүд. Тэгмээ дандаа ихнэрүүд нартаа үлдэн. Тэгэл гэр орноо авч явахын тулд ажил хийн гэх мэтчлэн амар олон кейсүүд байгаа мэл та. Тэг яг би гадны нүдээр харангууд энэ хүний эрхийг зөрчөөд идэг. А яг тэдрийн нүдээр харангууд яг тэр Орос том гүрний тэр систем дотроо идэгдээд тэ
амьдраад өнөөдрийг хүртэл хүрсэн зал тэр хүмүүс болохоор яг тэрнийг хүний эрхийг зурч чинь гэж бодож байгаа ч гэсэндээ тэрний хандлага дуу хоолойгоо илэрхийлэх тэр эр зориг нь байхгүй байгаа юм шиг надад харагдсан. Аа. Тэр эр зориг нь мохоосон баг л та. Үнэхээр мохоос, угаасаа мохоос. Одоо шилбэл Москвад л ганцхан тэмцэл хийдэг. Москвад л талбай дээр гардаг. Манайх бол үнэхээр би бол одоо Оросд очиод л зүгээр ойлгож байгаа юм. Бид нар бол үнэхээр жаргацсан дэмгэрсэн юм байна. Хин эрх хөөхтүүд шиг тийм. Тийм, хин дуртай нь дуртай юма хэлж идэг тийм. Аа. Тийм, тэгээд яг Орос гингүүд амарлаг юм билээ л тийм. Аа. Гэхдээ бас яг яг манайч одоо сүүлийн үед одоо тийм бас нэг юм зөрчлийн хөвөл мөвөл энэ төр гэл тийм. Нэг тиймэрхүү бас яг одоо хүний үг хэлэх, үзэл бодлоо илэрхийлэх тэр эрхэнд жоохон тийм харшлахаар тийм тийм юунод одоо кейсүүд гарч ирээд байгаа шүү дээ одоо хэлүүлж байна гэж одоо тий одоо эрх мэдэлтэй нэг хүний талаар одоо ягдгийн тий одоо нийтийн сүлжээн дээр юм бичсний төлөө ч юм уу тий ингээд одоо яах тэгэхээр бид нар бас энийг амар хамгаалж хайрлаж нандинх хэвээр тэгээ тэр нөгөө юун дээр сая сонгуулийн яг өмнөх мөлөдөө нэг тийм зураг харсан байхгүй ингээд Аз ТВ-ийн одоо Евроаз ТВ-т ТВ-т одоо ингээд харьцангуй эрхчлөөтэй улс орнуудыг ингээд цэнхэр өнгөөр эрхчлөө жоохон боогдмол улсуудыг нь улаан өнгөөр ярьсан чинь тэр Аз ТВ дотор ганцаархнаа баг Монгол ус байж байгаа байхгүй цэнхэр тий тэгэхээр энэ бол бас бидний маш том баялаг үнцэн үнэт зүйл байгаа байхгүй тий Монголд бол одоо яг эрхчлөө гэдэг юм л хамгийн сайн байхгүй хин дуртай нь гарч яваа төдөө очоод тий бүр нэг үнэхээр дураараа яг одоо улс төрийн талаас одоо бусд орнуудыг бодвол тийм хөгжингүү биш байж болох ч гэсэн яг эрх чөлөө гэдэг юм бол үнэхээр сайхан байдаг л та Монголд. Нэг талаас тийм. Нөгөө талаас бид нар тэгэл подкастн дээр бас тэгэл бас нэг талаас жоо хаагтмал боогтмал шүү дээ. Ямар ч юм ярихгүй юм зөндөө байгаа шүү дээ. Подкастн дээр. Гэхдээ яг бусад орнуудтай харьцуулга тийм. Тийм шүү дээ. Бид нар яаж подкаст хийгээл ингээл болж шít те. Тэ подкаст хийгээ болж ийн үзлөдлө илэрхийлж байна. Оростой харьцуулахад бол бид нэр хамаагүй эрхчлөлтэй. Гэхдээ бид нэр алста Оросын араас орох вий гэдгээс бол би аюу имиж аяа тэлэр аюу олон факторуудаар бол би харж ийн. Тэ улс төрийн иргэн тойронд яг Оросын тэр систем нь яваад байгаа байхгүй. Олон фактор жишээ нь дүрд та. Одоо жишээлбэл мөнгөтэй хүмүүс нь өнөөдөр улсыг ингээ бүгд дуртай юм хийгээл явж байгаа. Тэр нь бол бүгд мэдж байгаа. Мөнгөтэй л бол бүх юм шийдэж болдог тийм үү. Өнөөдөр шүүх засаглал гээл тэгэхэд өнөөдөр мөнгөгүй бол өнөөдөр өөрийнхөө талт үнэхээр шийдүүлж чадах уу? Тэ. Аа яг мөнгөтэй хүн хитэн цаас өнгөд тэр хүн гарах магадлал өндөртэй л байгаа байхгүй. Магадлал өндөр гэж угаасаа гарч чадна. Окей. Ер нь бол яг хүмүүс яриад байгаа шүү дээ. Яг шүүх засаглал биш шиг юм хүний засаглал болцсон гэдэг тийм. Одоо манай ерөнхийлөгч одоос супер хүчтэй болчлоо шүү дээ. Одоо ер нь бол ингээд шүүгчнэрийг томилдог, ерхий прокурорыг томилдог тийм. Тэгэл одоо тийм сүүл өөрчлөгдсөн хуулиар юм шүү тийм. Тийм баха яг шинжилсэн сүүлээ. Шинжилсэн одоо үнцэн хуулиар уу? Тийм. Ерөнхийлөгч бүгдийн сонгож шүү дээ. Ерөнхийлөгч бүгдийн сонгож байгаа. Тийм. Тэгэхээр тэр бол ямар ч парламентын засаглалтай болсон тийм юм үн байх одоо буруу ууса тэр тогтолцоо нь одоо жишээ парламентаараа ингээд юу гэе одоо ингээд томлоод ингээд явдаг тийм ерөнхийлөгч бол уулын бэлэг тэмдэг тийм ив нэгдлийн бэлэг тэмдэг байх хэвээр гэсэн байгаа шүү дээ тийм тэгснэ манай хүн ч мөр амир одоо яг ерөнхийлөгчийн позиц чинь тийм амир хүчтэй болоод тэр нь одоо өмнөх ерөнхийлөгчөөс ерөнхийлөгчийн үеэс олбаатай одоо ингээд улам ингээд чангараа яваад байгаа. Тэгэхээр яг амар том нэг зэвсэг болоод байгаа хэрэг тийм. Яг өөрийнхөө эсрэгтлийн хүнийг яадаг. Одоо чинь Оросд ер нь яг ямар хөө гэдэг шүүх засгал. Яах ч аргагүй шүү дээ. Хинч яаж юу ч хийж чадахгүй. Зүгээр л чадахгүй. Путин зүгээр өөрийнхөө одоо ерөнхийлөгчийн за өнөөдөр ерөнхийлөгчэд тэдүүдээ сонгогдох эрхтэй гэж байгаа шүү дээ. Тэнгүү тэр эрхээ дуусгачаад зүгээр тайзан дээр гарч ирэнгүүтэй. Гүй энэ бол ер нь бол заавал юм байх албагүй шүү дээ. Дахиад сонгогддог ч гэж болно шүү дээ. Гэт тэнгууд бүх өөрийнх нь хүмүүс наалгадчих жоо. Тэгээ сонгогдчих жоо. Дахиад одоо дахиад өөрийнх нь тэр гарсан 3 удаагийн тэр ерөнхийлөгч яасан юм 0 болоод ахаад ихнээс явчихлаа шүү дээ. Сая. Сая тэгээд нэг дөнгөж сайхан тий. Тий сайхан. Юу тийм Ос орнд яраа юу яваллоо? Бөө юм ба санал хураалт яваллоо тий. Тэгээ тэр нь бүтгүй яа тэгэхээр
Орос гүрэн чинь хичнээн хүн амтай газар үлээ. Яг тэр тэнцлийг нь хийсэн хүмүүс зүгээр Москва, Санкт-Петербург байдаг нэг цөөн хэдэн хүмүүс л байгаа байхгүй. Нийт хүн амынхаа нэг 10 хүрж гинөө хувь. Тэгэхээр чинь бусад хүмүүс нь чимээгүй байгаа сурцсан насаараа хаан цэцэглэлтаасаа цааш нь Брежнев гэлтэй хин Сталин, Ленин гэд явцсан нэг хүнээр дандаа удирдуулсан хүмүүс чинь удирдуулаа сурцсан сэтгэхүйтэй. Тэгэхээр тэрийнхээ эсрэг ямар нэгэн зүйл хийнэ гэдэг тийм цуснд нь тийм байхгүй. Тэгэхээр бүгд чимээгүй л таагдаг. Ханшиг Тийм. Тэгэхээр манайх ч бас нэг жоохон тийм ярих гээд байдаг шүү дээ. Одоо хүчтэй хүн хэрэгтэй юм хэрэгтэй. Тэ. Нэг л юм Чингис хаан эргэж гарч ирээл бидтрийг нэг тэ уцаад их Монгол улсыг байгуулах гэдэг юм шиг тэ. Тэгэхээр бас яг тэр бас аюултай л та яг үндэ. Тэр нэг хүн чинь яач ч болно шүү дээ. Тэгээд одоо чинь өнгөрсөн зоонд ч гэсэн тий маш олон хүн илмэгдсэн тийм туршлага байна тий одоо нөө Сталин юу гэдэг тий тий аимшигтэй одоо тийм диктаторууд ч ер нь дандаа л хүн одоо агандаг төрж тий цэвэрлэгээ хийдэг тий Мао Сталин Гитлер за тэгэл Пол Пот өөр хин байна тий энэ бол тий дайснуудыгаа л намж байгаа шүү дээ тий тэгэхээр аимшигтэй ер нь бол яг манад одоо бас л эргчлөөтэй байгаа л да тэрийг бол тийм л зүйлийг ойлгож эргэж ирэх хөрөндө ирлээ tie. За тэгээд Монголд одоо юу их гэж байна? Монголд уу? Одоо юу? Боцож авах юм уу ер нь? Одоо Англи руу явах гэж байгаа. Оо за за. Тэгээ нуу Оросод байхад яг намайг тэнцвүүлсэн сургууль ууг нь Оростод урдаа ирдэг сургууль байхгүй уралгаараа. Гэтэл харамсалтай нь яг тэд нэр гадны хүүхдүүдийг авах одоо гадны сурагчдыг оюутнуудыг авах ирэхгүй тийм сургууль юм билээ. Зөвхөн орсуудыгаа дэмждэг зөвхөн тэтгэлгээр 2 жилд 10 хүүхэд авдаг тийм сургууль. Тэгсэн чинь яг намайг андуураад хуучны 9-р орны хүүхэд гээд. Тэгээд авцсан. Багастан гэж бодоод. Тийм, тэнгүүтээ надад урилга өгч чадахгүй гээд. Ер нь айгүйх проблемтэй байсан л да. Хичнээн манай сургууль намайг 10 гараараа тийм welcome гэж хэлсэн ч гэсэндээ. Тэгээ яг зүгээр хүрээд ирсэн юм чи одоо өөр сургууль хай гээд одоо Англид Лондонд Royal College of Art мастрин анги тэнцэн байгаа. Аа баяр үргэ. Яг одоо юу сурна гэсэн бэ? Гэрэл зураг хараалтаг энэ да. Гэрэл зураг. Nice. Тэгэхээр баримт гэрэл зураг гэхээр заавал улс төртэй холбогдох албагүй гэдэг чинь. Одоогийн анги чинь бас ажиллахын уу? Баримтат гэрэл зураг уу эсвэл өөр гэрэл зураг уу? Одооний анги болохоор яг орчин contemporary баримтат гэрэл зураг гэдэг бүр анги. Contemporary гэж юу вэ? Орчин цагийн орчин төрх зүг юм. Тэрэж ойлгох уу? Тэр болоо. За з бидний цаг үеийн одоо энд яаж байгаа гэсэн бэ энд үү тийм дэлгүүр тийм нэг дэлгүүр нэх гэе за тэр ямар уч ямар дэлгүүр хүнсний дэлгүүр юм уу барааны дэлгүүр үү хям ямар дэлгүүр ярьж байгаа чинь new thrift shop тэр нь болохоор одоо хүний хуучин хэрэглэсэн хувцыг эргэн эргэлтэд оруулаад тэг хаягдл болохгүйгээр эргээд өөр сонирхсан хүмүүст нь эргүүлж өгнө гэдэг тийм философитой тойрог гэдэг дэлгүүр нээж байгаа. Тойрог гэсэн үү? Тийм тойрог. А тэгэхээр яг нөгөө тойрогосоо гарахгүй нь шүү дээ. Хаягтаад ингээд яадаг те сүүлийн үед бол сүүлийн үед ч гэдэг ер нь тэгээд одоо дэлхийн хамгийн том брэндүүд чинь бол дандаа одоо fast тийм те fashion маягийн одоо ингээд хувцсмсөл хувцрагддаг. Тэгээ одоо чи H&M-ийн хувцсыг нэг жил хөмсөөл ингээд сонир болчтой. Угаа хэд угаага сонир болчтой л. Дараагийн өрөө явдаг ч юм уу тэгээ шатрагаа явдаг. Тийм судлаа үзсэн чинь fast fashion гэлт ингээс Ara Mango гэлтээ H&M болохоор жилдээ 27-28 line гаргадаг гэж байгаа байхгүй юу? Season. Line season гэдэг нь юу? Одоо нөгөөх fall winter гэлтээд идэв чинь. Цуглуулгууд гаргадаг. Цуглуулгууд гаргадаг тийм. Тэнгүүд тэр нь яг үнээр дээрээ одоо яг энэ капитализм л юм шиг байгаа юм л да. Би өөрө капитализм эсрэг хүн. Тэгээд одоо яг капитализм нь яагаад хүний тархийг угаагаад ингээд өөрт хэрэггүй юмыг хэрэгтэй гэж итгүүлээд өөрөөр нь үйлдвэрлүүлээд тэ өөрөөр нь худалдаж авахулаад ингэдэг тэм систем юм шиг байгаа юм. Тэнгүүдээ тэрнээсээ үр дүнгээр нэг тоон баримтууд гаргаж ирэнгүй та би төгсөж гинэ гэл. А гэтэл тэр нь яг эцсийн дүндээ хог хаягдлалаад өнөөдөр дэлхий дахинд бидний орчин үеийн амар асуудал байгаа байхгүй. За 10-20 жилийн өмнө бол энэ асуудал байгаагүй. Одоо л орчин үеийн залуучууд ойлгож эхлээл. За үнэхээр энэ хог хаягдлал дэндлээ. Тэгээд далайн ус маань хог хаягдлаар дүүржин.
Одоо энэ fast fashion бол яг үнэндээ дэлхийн усыг бохирдуулдаг номер 2 industry. Оо, номер 2. Номер 2 ахгүй тийм. Яг нэг нь юу вэ? Нэг нь мэдгүй. Гэтэ 2 гэдэг чинь бүр ёо. Хунцар савны industry юм болов уу? Магадгүй. Тэм шигтэй. Тэгэл одоо жишээлбэл нэг футбол гээ хийхийн тулд нэг хүний 7.5 жилийн усны хэрэглээг зарцуулдаг байх жишээний. Нүү даав гэдэг тэр ургамал маань өөрөө ус маш ихийг хэрглэж ийж ургадаг. Тэгээд нэг джинс үлдэрлэхийн тулд нэг хүний 10 жилийн усны хэрэглээг зарцуулдаг байх жишээний. Йоо. Тэр амар их усанд ээлгүй, дээрэс нь хог хаягдал маш ихтэй. Тэгээд ер нь ал яг өнөөгийн залуучууд тийн номер 1 ухамсарлах зүйл нь өөрсдийн хэрэглэнээс эхлэх хэрэгтэй юм болов гэдэг үүднээс за ер нь энийг нь гоё маркетлчий гоё залуучууд төрөгчий гоё соёлыг нь болгоод түгээчий гэдэг үүднээс л карантинаас гараад хийсэн зүйл. Илүү нэгт болж байгаа юм уу? Одоо 8 сарын 1-нд нэгтэн гэл яваад байна. Очиж үзнэ. Тэгэд яа дий чи бараага яаж өөрлөлт хамгийн яаж татах юм те ямар шалгуураар авдээ нүд үзмжэрээ. Ас өдөрөө харж хагаад. Харж хагаал, мэдэрч хагаал, барьж хагаал. За энэ байжгүй байж магадгүй би өмсөх бах. Энэ ямар хөрх юм? Тэгэл ингээ ариут толмор тол хийлүүлгүүд байгаад. Энэ оруулаад угаалгаал, бүгдэрийнхээ дэлгүүр дээр аваачаал. Монголд ч оо комиссийн дэлгүүрүүд гээл те. Байдаг гэсэн ч те. Комиссийн дэлгүүрүүд бас нэг юу ихтлгүүрийн дараа Алтай центрийн хаан нэг давт гэдэг нэг дэлгүүрүүд гэсэн Японы. Японоос хувцнууд орж ирдэг. Тэндээс бас нэлээд бас гой гой хувцнууд олж авчихсан. Тэгээ хүмүүс бас нэг жоохон нэг юг анзаарсан л та нэг тийм сэтгхүүн болохоор наасан үний хувц гэдэг бас тий. Тий одоо комиссийн юм штэ тэргэл тий. Манай монголчууд ч бас нэг хувцсанд бас нэг тийм сонин ханддаг штэ тий. Сонин гэх юм одоо нэг заншил нь одоо тий. Чулаа заавал шатаадаг хүнд өгч болдог уу гэдэг нэг тийм юу гэдэг тий. Хүний одоо энерги нь та бараг те илүү одоо хүн ядан хүнд өгчих юм бол өөрөө ядан болчихно гэдэг юм. Тиймэрхүү нэг ойлголт байгаад. Тэрнээс л нэг тийм сэжиглээд идэм шүү. Тэрнээс бусдаар бол яг зүгээр адилхан хувц те. Одоо болохгүй бол одоо юу гэдэг нь ариулж байгаа гэж байна. Цаа уугуулж байгаа. Марц марц ганган мангаар утаж байгаа юм шиг. Сүсэг хөшрөлтэй ээж мэж нар бол тэгээд бас нэлээд юу байт. Манай ээж бол нэлээд сүсэг хөшрөлтэй л те. Би нэг тоот юм л да. Тэгэл бутар мацар тосч мацсан битүүний уусан хэлсэн шүү дээ. Тэгэхээр зөндөө өмсөн, насараа өмссөн л дээ. 9 дэхөр ингэдэг нэг комиссаас нэг бор цанц тэр үед хэдэн жил өмсчихсэн. Хамгийн удаа өмссөн уусан амар чанартай уусан тэр. Гэтэ ягаад ч нэг юм комиссийн уусан гар чанартай байгаад гэдэг тийм. Яг ч нэг хямдхан уусан нэг юм цаанаасаа нэг ойр хэрсэн юм шиг нэгэд амар гонгой тантай та тийм үнэсээ илүү байдаг шүү дээ. Тийм. Гэтэ манай монголчууд ч өөртөө яддаг гэж тийм. Ахын хувцсан дүүлнэ шүү дээ тий. Уул нь бол нэг тийм бас хий соёл байгаад байгаа юм. Бага шүү дээ. Тий. Би ч одоо ах ихчийн хувцсан дээр төслөө шүү дээ. Байл юм баг. Аа. Тэгээ одоо хүртэл одоо ах ихчний хувцсан дээр ах ихч байхгүй юм ээ. Яа, солонгос ах ихч нар үү. Яа, хамаатны айл майлуудаас тэгэл хайны гутал ийж бэрэл ирдэн шүү дээ. Аа. Тэгэл өө наа чи янгой гутлаа гэдэг юмсэл. Явж явах чинь нийлвэн дөө. Би Шведид явж явахд бас яг Шведийн залуучууд айгүй тийм сонин сонин тийм өв эмэнэрийн хувцс өмсдөг юм лээ. Уранхаа ноорхоо гутал нутал нь ингээд цоорцсон баг оймсон дотор нь харагдаад байгаа. Тэгээ тэрийг ер нь бол их тийм гоё гоё гэж боддог. Тэ ягхоо тэр нь бол бас яг юм стилийн маш. Ти юг тиймдээ яг ухамсарлал байгаа байхгүй тийм шүү дээ. Энэ бол энийг хаяхгүй ингээд яа тэрийг нь бас давхар одоо юм кул болгоцсон. Тийм. Тэгээ соёлороо ч юм уу тийм кул болгоцсон. Тэгээд тэгж яаж яхих айгүй юу анзаарсан. Тэгээд вау тий бас илүү бас энэ бас зүг юм биш үү? Ер нь тий яг гээл хувцсан гээл мөнгө хүрэл тий явж ахаар бас яг нэг хэдхэн хувцсан өмсөв явж тий шүү дээ. Би ч бас одоо дандаа цагаан бутлах гэсэн чинь тий. Тий тий. Цагаан бутлах гэнг. Гэн гэн гэн. Тий. Надад нөгөө баг авах нэ Декстер гээд нэг хөглөлтэй гэсэн чинь тий. Декстер лаборатори. Тий. Dexter's Lab дээр чинь Dexter чи ганцхан утсан өмсдөг. Яг ингээд шкаф онгоолонгод яг тэр утсан нэг нэг байждаг те. Тэгээ сүүлд бас нөгөө нэг хин Facebook-ийн Mark Zuckerberg гэдэг нэр те. Ганцхан утсан өмсдөг. Apple-ийн Steve Jobs ганцхан утсан өмсдөг гэдэг. Тэр бол бас яг юм амарч юм шиг. Тэ шүү дээ. Fashion хөөгөөд те.
Өөр юм зарцуулж болох юм аа, зарцуулаад явчих гэж. Чи тэгээд капитализм дургуу мургуу гэсэн тэгээд яг ямар хийсэнд нь дуртай юм? А дуртай энэ яг хэ тээ. Юу зөв гэж бодож байгаа юм тий. Эизм гэж баригдах нь за анархист гэж магадгүй. Тий. Эизмд баригдах нь гэхдээ өөрөө баригд сэтгэлгээний баригдал урагч бас магадгүй. Юу шиг санагдаад идэж надаа. Чи юу юу гэн зүгэж бодож байгаа юм тэгвэл анархист. За эизм биш, ист юм байна. Ягаад яг юу гэн зүгэж бодож байгаа юм? Тэр өөрөө өөртөө эзэн байх нь зөв юм болов уу гэж бас бодоод байгаа юм. Гэхдээ тийм яг одоо капитализм гэл тэгэнгүүч өнөөдөр бид нар ингээл мэдгүй энэ мэдгүй надад амар тийм би өөрөө ингээд нэг ямар хэцүү бэ юм асуулт нэрлэх. Би өөр ингээд харанхуй орчинд ингээл байж дэх юм байхгүй юу? Аа. Тэгэл өөрийнхөө сэтгэхү дотроо тий өөрийнхөө тархин дотроо ингээл юу санаануудаа боловсруулаад гараад мэдэрсэн зүйлүүдээ ямар нэгэн зүйл болгоод гаргаад уран бүтээл тэгээд төрөвдөг гэх юм уу? Аа. Тэгээд яг одоогийн нийгэм хэтэрхий хөгжөөд аа. Одоо энэ сошиал медиаас ахвалаа тээ. Аа. Хүмүүс ингээ хүнтэйгээ харьцаад тээ чи зүгээр үү гэд ингээ нэг нэгнээсээ шууд гаргаараа бариад асуудаг тэр боломжийг нь үгүй хийгээд байгаа ч юм шиг. Хэтэрхий яадтай болгоод байгаа ч юм шиг. Капитализм нөгөөтэйгэр одоо сошиал медиа. Аа, капитализм нь болохоор өөрөө хэтэрхийх эдийн засгийн таон дээр тулгуурлаад тээ анта үйлдвэрлэл гэлт хийж байна. Гэтэл өнөөдөр жишээлбэл бид нэр маш их хувцас үйлдвэрлсэн гэдэг үнэлгээнийхээ дагуу тоогоороо инфляцийн тоо гаргаж байна тий. Эдийн засгаараа дэлхийд тэр бичигч чинь гэж байна. А гэтэл яг эргээд дүндээ яг хин ажилла дамбыг гингүүт ганц бид нар л одоо жишээлбэл тэр зүйлийг нь үйлдвэрлчихэд өөртөө хэрэггүй юмгаа хэрэгтэй гэж итгүүлээд байгаа хгүй нэг нөөрэ энэ систем нь одоо би надад одоо жишээлбэл 2 3 хүрт хэрэггүй тийм үү одоо надад жишээлбэл 2 3 төрлийн утас ч юм уу тийм би одоо нэг ганц Nokia барьсан байлаа гэхэд тэр нь ерөөсөө ч хинээс ч доор орсон зүйл биш шүү дээ а тэнгууд шинэ iPhone гарлаа гэл тэнгууд тэрнийг авах сэтэл нь надад төрдөг тийм үү iPhone chips гэдэг ойлцоо одоо надад байх шаардлагагүй зүйлс байгаа хгүй тэнгууд би тэрнийг авч чадахгүй болохоор өөрөө сэтгэл готролд ордог одоо би хангалтгүй амьдраад энэ даач юм уу? Би хин нэгнээс тутуу байгаад энэ даач юм уу? Тийм. Яг нэг тим сэтгэлгээний дарамтнд айгүйх оруулаад байгаа юм шиг надад санагдсан. Даган дүр айхлаа мэл та тэр ч одоо тэгсэн. Тийм хүнийг одоо чи энийг л чи энэ iPhone 11-ийг л авахгүй бол чи хоцорлоо. 9-11 барьснараа би энэ нэг даам юм аа ч юм уу тий. Нэр төрийн баталгаа. Тийм тэнгууд одоо тэр нь өөрөө ямар ч хүн байхын үнц нь биш байгаа байхгүй яг үнэ. Бид нар хүн бол төрсний тий. Яг үнцэн энэ зүйл мөн үү гэнгүүт яг энэ зүйл бол биш юм шиг надад санагдаад байна. Тэгэхээр магадгүй би айгүй хиппи хүн биш магадгүй. Би юу санал нэгдэж байна. Ер нь бол. Тэ штэ. Тийм яг уу. 99. Анархист гэхээр жоохон харьвис юм шиг надад сонсогдоод байна. За анархист гэдэг үгийг тайлбарлая. Анархист уу? Ер нь бол тэгэл destroy ер нь бол системд бол баригдахгүй их намайг хинийг удирдахгүй би өөрөөхөө эзэн би өөрөөхөө fight club юм тийм би одоо өөрөөхөө надаа бас арай хийж өгөөч би арай умаар л энийг сонсчих энд уучгүй миний app ууч хэл за за арайгүй болгоны сайхны арайг сайхан арайг энэ арайг уухгүй бол та өнөөдөр хоцорч байна энэ арайг уугаад бат чицэг алдна чартай арайг уухаар бидэрт бий Анархист. Тэгэхдээ би бол амар хиппи юм шүү. Аа. Хиппи гэж хэлвэл хамгийн дөхөх байх юм. Хойл айлхан хүн юм байна. Хиппи гэдгийг бас тий бас яг ойлвол яг хиппи нэрийг ер нь хараад тахт бол яг юм аа яг тийм надрах дараа. Хэсэг аа тийм тий бас яг энэ нэг үед ингээд яг амар яс юм шүү ан тий нэг юм амар тесрэлт бас. Тий тесрэлт болоод ингээд хөдөлгөөн болоо тий дайны эсрэг юм одоо ер нь тий их тайван их тайвч үзэлтэй тий дай хийхэ боли тэгэл ота зүгээр л биенийгээ хайрлаа гэсэн тийм хүмүүс гэж хараад байгаа ш тий харангуй дандаа нөгөө нэг юм урхаа норхоо овц үзэлтэй ус ноосон до баригдсан ч юм уу тэгж харагдаад итгэл та тэгтээ яг ип нэр чинь өөртөө яг том болоод одоо жихэн зэрлэг капиталистууд болсон юм билээ өөртөө болсон гэж аахгүй вау ямар сургамжд өгүүлэлгүй. Тэгэж сургамжд өгүүлэл. Тэр чинь хэсэгхэн хугацаанд үргэлжилсэн гэж байгаа юм. Тэгэхээр яг Америкт бол тийм. Гэтэ яг хиппи гэдэг бас яг одоо тийм юу гэдэг юм бэ? Монголд
бас юу мэрч юм тий. Утас санааны хувьд ихтэй өөрчлөгдөж бас болж цаг үеэс шалтгаалаад. Тийм л тий. Тий, хипстер гэдэг үгнээс гаралтай тий. Аа. Хипстер ч одоо баг орчин үеийн хипиндер гэж л үтээд байгаа юм шүү. Тий, хипстер гэдэг үгнээс хипи гэж гарч байгаа. Хип гэдэг нь одоо нэг тийм кул тий, нэг юм. Би болохоор хайр гэж боддог шүү хипи. Тий, тий, бас тэгж байна. Тий, хүн өөр өөр л үзүүлээд байгаа юм л да ер нь. Аа. Тэгээ одоо чи юун дээр нэг Тарантиногийн кинон дээр хүмүүс гараад харж байгаа шүү дээ. Холливуд дээр тий. Юустаа мо новшин хипинууд өдргөл тий. Жомор хөлгч маягийн ингэж ойлгох халтар тэгээд юм ёс зүгүү тий бүр нэг бүтгүү гараад харж байгаа байхгүй. Эндэр. Эй тэгэл би чинь бүтгүү гар шүү дээ. Монголоор бол баг бадарч юм шүү. Баг тэгээ жоохон бадарч баян чи олноороо чин лам биз дээ. Тийм л дээ. Гэтэ яхаа. Гэтэ яа тэр чинь бас ингэ нүүдэлж яваад тэгээд нэг юм юмд баригдахгүй бит хөрөнгөч юм уу те. Тэгээ миний толгойн дотор ухагтгуунд хипи гэдэг нь зүгээр хайр юм болов уу гэж бодож байгаа шүү дээ. Юг хайр? Хипи байх нь хайр. Зүгээр хипи гэдэг тэр тийм зүгээр л хайр. Хайр түгэх, хайр ойлгох, хайрыг байнга ухамсарлаж явах. Өнөөдөр хүн байж төрсний гол утга учир нь зүгээр хайрыг ойлгох гэж бид нэр яваад байгаа юм болов уу гэж би өөр ойлгоод. Чиний хувьд одоо утга нь те. Тийм. Буруу ч хийж магадгүй л те. Чиний хувьд утга гэхэр чинь буруу гэхэр хэрэггүй болчихоггүй хинч тэрийг. Хм. Нэг юм хүмүүс үүд чи тээ. Одоо ингээ ажлын мал болсон хүмүүс үүд чи тээ. Одоо ингээ янз бүрийн газар ингээ амьдралтай ажилтдаг зөө. Тэгээд ямар ч сошиал юм юу аккаунт аккаунт ер нь байдаг. Ерөөсөө ингээ ашигладаг зураг мөр шийдэг. Тэгэл ажлаа хийгээл гэр инээр орно. Тэгэл ерөөсөө өөртөө ингээ ер нь орхицсан зөө. Тэгээд зүгээр л ингээ хувцс бол ингээ юм хаал идэл тэгээд мөнгөө хийгээл тэгэл ингээл Монголд нэг тэгэл амьдарч идэх хүмүүс үүд чи тээ. Тим хүмүүсийг одоо юу гэх вэ? Юу гэж хэл ямар хүмүүс гэх вэ? Би бол хипи гэж бас нэг талаас ойлгооч юм шиг санагдаж байна л да. Тэд нэр өөртөө стрессдгүү те өөрөө өөрийнхөө тэр хэмнэлд амьдраад. Ажлаасаа гав аваад амьдраад гэдэг юм байх. Амьдраад байвал тэгэл болоо. Мундаг амьдрал ингээд ихсэр нэг олон юмд фокуслахгүй тэгвэл ажиллая гээл ажилдаа фокуслах. Яа лгүй штий. Гэр өрнө. Би тэрийг хипи гэж ойлгодог байхгүй юу юм. Байж болно ч мөн штий. Амар амгалан төгсмал олон юмс. Миний зүгээр ухатгаанаар л тэгж ойлгодог байх штий. Аа. Окей. Амьдралын нэг тийм нэгдсэн утга зорилго гэж ер нь хинч мэдэхгүй л хэлдэ. Тэгэхээр яг хүн болгоо өөрсдөө хол амьдралын утга учирыг бүтээгээд байгаа шүү. Чи тойрог гэж яриадсан шүү дээ. Тэр хүмүүс ресторан дээр ингэ тойрог морог гэж яг л зург оруулаад хэлдэ. Би бас мэдэхгүй л байналаа. Юу юм? Тойрог гэж. Тойрог уу? Чи санаалсан тий? Тийм. Аа. Тойрог юу вэ? Тойрог уу? Маа би найзтайгаа санаачилсан л да. Our Secret Podcast гэж тийм. Тэний номитай хамт битгаар хамтарч хийж байгаа байхгүй юу? Аа. Тэгээ тойрог гэдэг нь болохоор ер нь бол recycle гэсэн philosophy дээ. Одоо эн чинь хувцас үйлдвэрлэгдлээ, хүнд хэрэглэгдлээ, хаягдах болцсон байтал нь хаягдуулахгүйгээр эргэлтэнд оруулаад ахиад хэрэглүүлээд ахиж эргэлтэнд оруулж чадаа тэр эргэлтийг л хэлээд байгаа. Аа. Тэгээ яг тэр тойргороо дамжуулаад зүгээр данганц тий одоо манайхны мэдгээр комиссийн бараа. Аа. Шиг одоо ашиг олохгүй бол тийм ингээл ерөөсөө л мөнгөний төлөө зүтгээл тийх биш зүгээр өнөөдөр хүмүүс ингээд хаягдах хувцаа ингээд илүү хувцаа би хаашаа хийх вэ гингүүд шатаахынхаа оронд хандивт өргөдөг байж бас болж байгаа байхгүй тийм бид нэр сар болгон одоо ер нь байнга л тийм charity одоо хандивын тийм хувцнууд хүлээж авна тиймүүдээ сардаа нэг зүгээр тэр хандив хүлээж авдаг байгууллагууд руу зүгээр хүргээл хүчдэг тийм үйлчлэгээс байлгамаар аа алстаа ер нь бол аппликейшн болох зорилготой байгаа. Аа. Яг энэ үнэхээр яг олон хүмүүст хүрээд яг дэлгэрэх юм бол л нөгөө үл үзэгдэгч гар гэдэг шиг те нөгөө үйлдвэрүүд заавалч чанартай хувц үйлдвэрлэх хэрэгтэй болж эхэлж байгаа. Хүмүүс нөгөө чанартай юм авчиж тэр чинь секонд хэнд болох гэдэг шүү дээ те. Тэгэхээр яванда капитализмынхаа эсрэг л юм байна л та. Яг хо зүгээр ч капитализмынхаа шавхруугийн лахиж эргэлтэнд оруулах гэж байна. Яг сонирхож үзсэн эргэлтэнд хувц байгаа болоо. Жичгэн биеттэй юм ээ майс мэн. Бүгд цанц бат утга биеттэй. Яндарч хөөд. Ман дөрөвөө хэлж яах хэдэн хувцаа ачаар ангар ах нь ус яа. Ачгүй хувц хэрэгтэй. Манад 10 настай одоо. Шууд дамжихгүй ингээд шууд. Шууд өгчих. Заавал 20 руу оруулах гэдэг юм уу? Зүгээр шууд нэг зураас. Шууд лайн зураас. 10 настай дүү багт яа. Жогч 10 настай дүү. Гэтэ манай ангар айгүй гоо эко шүү дээ. Яг энэ цамцаа одоо ингээд 110 подкастын дугаар дээр үүсэлсэн шүү дээ. 1739 оноос хойш өмсөж байгаа. Миний нэг өмд үүтэй хар өмд тэр бол одоо би хар шидэж хэлж чадахгүй болсон.
саарл маар цагаан болж байна. Нэг кейт байдаг. Тэр кейт бол би яагаад тэр кейт ерөөсөө цоорохгүй, урагдахгүй байгааг би ойлгохгүй юм. Тэгэхээр зүгээр яг хэвэндээ байгаа л энэ. Яа тийм. Жилийн дараа өмсөл байж шүү шөн. Тийм яа тийм. Тийм наад нэг ногоон өнгөтэй нэг юм гадуур өмсөл гэдэг үү шүү дээ. Тийм. Бидний трок тэр одоо гэрт байгаа л та. Бааруулгад гаргаж өмсөн зөө. Тэрийг ингээ би миний ингээ фэйсбуукийн зам дотор үзэх юм бол би 11 хоног өмсчихсэн билээ. Одоо өмсчихлөө. Тэгвэл маань талын хүн биш. Тэгэхээр тэр яаж таа манай ихчээс ирсэн. Йоо энэ шиг тэн 2003 оны нэг юм юу гэдэг чинь спорт юм юу? Ард нь 2003 он гэж бичсэн. Тэр юм уу? Одоо ард нь скаунд дотор байж байгаа. Тэгээ таарад гэдэг нь сонинд 2003 оноос хаш одоо. Тухайн үед жоохон томдчихсэн байдیں۔ Тэгэд дунднаас хүнээр дамжсан гэж. Тау тау хийх гэж бас амар одоо ус ордог гэдэг чи бас амар нэ 10 жил 7 жилийн усны хэрэгцээ гэдэг чи юу гэсэн үг вэ? Өнгөрсөн өдөрт одоо хэдэн литр ус зүгээр хэлтүүлээ. Хойд ороод баг одоо зарцуулж байгаа ус шүү дээ тий. Гүнээс ингээд авдаг гинэ. Тэнгүүд төр чулуун давхрахын доороос авсан ус буцаж чулуун давхарлуугаар орох гэж 200 жил болдог гинэ. Буцаж ингэж төвшээд. Тэнгүүд одоо хүн төрлөختд маш их ус зарцуулаад байгаа. Тэгээ тэрний 8% л ерөөс ахуй хэрэгцээнд зарцуулдаг гэж байхгүй. Ус татах, матах, уснаар бүгд нийлээд 8%. Тийм. Тэнгүүд ажуул төр байгаа. Газар тариалан байгаа. Тэнгүүд ажуул төр газар тариалангасаа ч их авдаг. Яг гэвэл ажуул төрт газар тариалангийн юмуд ордог учраас. Тэгэхээр бүр аимшигт. Аа. Тэгэхээр хувцас үйлдвэрлэл амирх ороод байна. Энэ үйлдвэрлэлийн төрлүүд л аимш. Тийм, ер нь үйлдвэр ялч орно л доо. Нуул урхаан мургач бас яа тийм шүү бурууг. Хол байх голсон төр яг дээ. Амар тийм шүү. Иргэн төрөнг гол наах гамт наах голсон гэдэг юм л. Зүрхч болоогүй юм шиг ярьж байгаа. Яс яа өөртөө байхгүй болсон. Өөр юу хийж байна? Тэ. Ханаш. Өөр юу хийж байна? Өөр юу хийж байна? Өөр сонсох юм байна. Сонсох юм байна. Яа юун дээр яасан бэл лэжтэй нөгөө хэмп хэмп төр бас юм гэрэл зургийн юунууд тэр одоо танаа сурвалжлаг уу эсвэл одоо би буруу бодож байна яг. Юун дээр нөхөн гарцсан дэр хэдэг? Тэр ч одоо миний independent ажил шүү дээ. Мачи зурсан юм уу? Үнгээ тэр зураг шүү дээ. Гэрэл зураг. Гэрэл зураг аа. Аа, жаатал зурганд дээс тээ. Paste art болгоод гадаад paste art гэдэг нэг чиглэлтэйдэг байхгүй юу? Одоо яг тэрүүнгээр уран бүтээлүүд төрөвдөг хүмүүс бас байдаг. Гэрэл зураг авангуудаа тэрнийг цаасан дээр хевлээд тэгээ таран цавуугаар, point цавуугаар энэ тэнд нүг наадаг хан дээр нь. Тим чиглэлээр тэр аргачлалаар нэмдэ хүргий гэж батсан л да. Тэр нь болохоор яг blurred lines гэдэг Монголоор юу гэх юм? Одоо заагнсан зураас. Бүрлдсэн, бүдгэрсэн зураас гэх юм уу? Утхан дүртэл тийм юм. Тийм, одоо яг тэр зураас гэдэг нь болохоор яг тэр залуучууд л аам л да. Өвсөр шоронд орсон залуучуудын талаар цуврал хийсэн миний анхны баримтд гэрэл зургийн цуврал. Тэр нөгөө нэг багшийн дэдийн доош ордог нөхөн гарцны зүүн талд малт ингээл хаасаг ингээд нэг юм постерод наацсан байсан те нэг юм зураг моргнод хар цагаан байгаа юм байлаа. Тэр хөргүүд болохоор яг өвсөр шоронд орсон залуучууд байхгүй Монгол яг жинхэнэ түүх. Тэгээ тэднэр өөрсдөр нь гараар нь цагтлыг бичүүлээд одоо манай чинь нийгэмд чинь яг табу гэж үзэгдэн шүү дээ те. 20-оос сэтв. Тэгээд хүмүүс тэр алган ярдггүй дээрээс нь сурвалжлагч нар сэтгүүлч нар айгуу гой болдог. Хар гээл те бүр нэг хар юм болгоо. Тэгээд ерөөсөө тэр залуучуудын дуу хоолойг зүгээр нийгэм рүү нь ямар ч фильтргүйгээр, ямар ч завсрын тэр медиа байхгүйгээр өөрийн үзэл бодлыг нэг өөрөө нэг дундаас нь дүгнж мөгнээд байхгүй тий. Тийм зүгээр өөрчийн дуу хоолойг нь би ч өөрөө оролцохгүйгээр зүгээр тэрнийг нь байгаагаар нь зүгээр маа гэл хан дээр наачи гэж батсан байхгүй. Тэгээд тэрнээс өмнө болохоор нэг нийтлэгчсэн өвс марихуан, канабис ингээ ярьдаг нэг юм бол ямар уу гэд тэрүүнгээр жаргал дефактогийн газет дээр гарч исэн. Тэгээ вайс дээр бас залуучууд яг өвсөр шоронд орсон залуучуудын тухай өгүүлсэн тийм цувралаараа нийтлэж исэн. Тэгээ тэрний дараагийн ажил нь болохоор үзэсгэлэн, гудамжны вандализм үзэсгэлэн. Энэ одоо paste art graffiti ч юм уу яг яхара граффити арт гэж тооцогдоод яхара вандализм болчиход байгаа. Граффити ч өөрө вандализм шүү. Тэр ч ихтэй юу вандализм гэж үзэх юм. Вандализм гэдэг чинь өөрөө ямар ч их төвшөөрөл авахгүйгээр хаа нэгтээ хүний эзэмшлийн газар, усны эзэмшлийн газар ямар нэгэн зүйлийг хийсэн бол вандализм тооцогдно. Яг нэг вандал гэж одоо бүлэг байж хаад дээр үн. Тэгээд ромиг эзлэнгүүтээ ингээд гудамж талбайг ингээд сүрүүлсэн. Тэрний юугаар л явд юм бэл л дээ нэр төм юм. Тэгэнгүүт яг тэгэхээр paste art бол вандализм гэж тооцогдохгүй гэсэн үг. Тооцогдно шүү. Тэр чинь зөвшөөрлөгөө тавьдаг гэсэн юм тий.
тавьдаг гэж нэг удаал тавьсан шээс тэгэхээр одоо яг тэр хүмүүс чамаг хин нэг моментийн л зүйл эсэн тэр бол яг нэг шүүн хийгдэл нэг шүүний дотор 10 хэдэн хөрөг зураг гараар бичсэн тэр том цагтлууд одоо дээдлийн таазнаас ахуулаад доотлын шал хөрчлөх тийм том портретууд хөрөг зургууд наагаад тэр хүүхдүүдийн чич одоо хүүхдүүд шүү дээ 18 19 хүүхдүүд юм чи тэгээд тэдрээр гараар бичсэн цагтлыг нь маш томоор хевлээд хажууд нь наагаад тэгээд дээрээс нь чай басангаан өвстэй хажуу зурга авахсан тэр хөрхийг нь наагаад дээрээс нь тэр батагийн коммент бичсэн байсан нэг фейсбુક юу байсан л да бичлэг нүүд өвсөр даруулж байгаа хүмүүсийн тэрнийхэн доор нь бичсэн комментууд надад сонирхолтой байсан байхгүй хүмүүсийн өөрсдийн нийгмийн залуучуудын бичиж байгаа л зүйл гэсэн үг шүү дүнэн бодит зүйл тэрнийг зүгээр скриншот хийгээд тамаар бас хевлээд наасан ба тэгээд бас дээрээс нь CBD oil хэрглээд идгэрсэн залуучуудын одоо гадаад руу очих үед идгэрсэн залуучууд байгаа байхгүй Монголд асуулын шийдэж чадахгүйсэн ч гадаад очисон ч өөрсдөө татуулсан тэрэд UN чи хууль бусдээ гэсэн ч үгүй зүгээр наатаа хэрэглээ гэсэн ч савч нь идгэрсэн байх чинь тэр хүмүүс харин өөрсдийнхээ нэрийг нууцлж байгаа наад руу цагтлаа илгээгээд тэрнийг нууцсан байдлаар нь бас хэвлэлж наасан ба тэдэрэг одоо хаанаас яаж үүсэж болох вэ одоо би нэг ном гар болгож гарах гал энэ данч дэмждэг хүн байдгүй Монголд Дижитал юу болгоод гаргавал бас тий. Дижитал бас байж ал. Тэгээ бүх архив мөвл байгаа. Сэн чиний одоо тэр хийсэн гэдэг одоо тэр нэг өөрөө хийсэн гэдэг шүү дээ тий. Тэр чинь тэгээд яадын одоо яг нөгөө тэр авиг хариуцж байгаа албаны хүмүүс нэрэд авчдсан юм уу? Тэр газрыг нь яг анх нөө наах гад судлаа явж хахад 4 оны өмнө судлаа явж хахад тэнд ажилтдаг ихчнэр намар хотын захиргаанаас явж байгаа мөгч асуугаад. Тэгээ тиймээ ихчээ гэдгсэн чинь та нар ирж нэг цэвэрлэгээ гэж ээжил 2 жил гаруй чи ямар ч цэвэрлэгээ хийгээгүй ч тээ хүмүүс ирж архитдаг бааж шийдэг мэд гэл айгүй хэм ярьжсэн л та. Тэгээ тэнгуудын за тэгвэл энийг арчих ямар ч боломж байхгүй юм бэ. Дээрээс нь энэ чи камер байхгүй болохоор намайг барьж авахгүй юм бэ гээд тэгээд нэг шөнийн дотор 4 цагийн дотор харуулаа нийлээд насан. Гэхдээ яг санаачлах нь бол над дээр байсан болохоор хариуцлах нь бол би өөрөө өөрнөө гэл орсон л тоо. Тэгээд гисэн чи 4 хоногийн дараа бүгд арилцсан байсан. Тэгээд зүгээр гудамжаар явж байгаа хүмүүс бол арилгана гэж бол хийжээч байхгүй шүү дээ. Тийм. Зүгээр нэг хажуугаар нөнгөрч байгаа хүн тэр олон хөргийг, тэр олон имийг таран цаваар наацсан, бэлтан дээр их наацсан имийг арилгана гэж байхгүй. Тэгэхээр хэн хийсэн бэ гэдэг нь бас их сонирхолтой. Хаалмчтай. Мэдгүй. Жил тоолгүйсэн. Би бол нүдэрээ харсан зөө. Тэрийг би хин наачаагаа бид ямар ч хараад очиодсан зэрэг нүдэг хараад. Тэгт яг юм нь юу гэдэг нь би ойлгож байгаа шүү дээ. Зүгээр ингээд нүхээр айсан л та яг яач болж байгаа юм бах та гэд. Бас жоохон ажиллажсэн л дотор бол яа ямар аамир юм бэ цогтон наацсан биш үү бол. Яг энэ сэдвийг бас ер нь одоо нөгөө нийгмиг ер нь жоохон нэг айлах гад тийм үү те. Нэг дээр нэг фейсбүүкээр ч юм уу одоо олон нийтийн сүлжээнд одоо тэр яг метр бичсэн комент тэр одоо яг тэр пост нь бол нөгөө нэг юм таа нэг хүсний талбайд л юм шиг байгаа нэ амар ста нэг мексикийн картелүүдийг барьж байгаа юм шиг л ста оо доошо доошо бүгэн гарбуу марбуу ирсэн нэг амар зэвсгэлсэн баг энэ дэл ярьж байгаа те тэр үнэхээр бас яг юм тим дүр зургийг ингээ нийтд үзүүлээд байгаа нь бас яг ямар учиртай юм бэ те яга айл тэр хүн зүр тэнцээ шээж исэн чим блүү те яаж мэдхин те яг тор ирсэн л байлээ л те альчгүй те үйлдэл дээр нь яаж тэрийг одоо барьсан тэр нь баг би бол худлаа зохион байгуулалттай юу байх боломжтой гэж боддог байхгүй тэгээд нэг тэлнаард нэг айгуу сүртэй дуу ай наагаал тий тэгэхээр яг манад бол яг ууг нь бол одоо жишээ нь Hemp Mongolia-гийн үүсгэн байгуулагч нартай ярьж байхад бол эн чинь бол угаасаа ажилт төрийн маш ач холбогдолтой юм ургамал байгаа маа тий одоо яагаад чо болсон маршал одоо ингээд цуг зурга авахулсан байт юм бэ тий тэр чинь одоо дайны үед одоо ус оронд айгүй хэрэгтэй олс үйлдвэрлэн хувцс юм давуу үйлдвэрлэн тий давуу шиг тийм олон жилийн яахгүй штэ тэргээр чи ингээд hemp fiber гэд шууд давуу гаргаж байгаа цаас гаргаж байгаа хоол хүнсний тос гаргаж байгаа тий тэгээд одоо им гаргаж байгаа хүний маш олон хунцар гаргаж байгаа тэг хуунцар гаргаж ийн цемент гаргаж ийн тэг барилга оо цемент тэг hempcrete гэдээ гаргаж байгаа байхгүй тэгэхээр энэ юг бол угаасаа зохион байгуулалттай яг энэ олон маш олон салбарын бүтээгдэхүүнүүд гаргадаг болохоор тэр олон салбарынхан нийлж байгаа лоббид бол энийг хориглосон байхгүй яг нь тэр нь бас эмчилгээний тэр эмчилгээний юу нь бас хүний сэтгцэд нөлөөтэй бас бодис гаргадаг тэг тэрүүгээр нь нэгтгэлээ л гэх юм уу тэ оо
30-ад оны үед ингээд яатсан тийм хориглосон тийм юу байгаа даах. Тэрийг бас одоо юу гэдэг нь одоо бол ингээд бид нар бол яг хар одоо харанхуу тийм бүдүүлэг байдлаар ингээд тэмцэж байгаа тийм нэг тэмцэж байгаа нэрийн дор одоо ер нь бол яг үндэ тэр ургамлтай тэмцээг байхгүй хүмүүстэй л тэмцээд байгаа байхгүй тийм. Хүмүүсийг л одоо хорж бариад тэгээд одоо на тэр гэрэл зурган дээр тийм үгүй яг тэр за гэрэл зургаас өмнө нэг юм хэлчихэж байна. Манайх бүр яг нэгдсэн үндэсний байгууллагын тэр конвенцийг дагадаг тийм. Тэр конвенцээ буруу орчуулад оруулсан гэдэг бодтоо хуулинда. Тэгээд тэр конвенцийг буруу орчуулснаас болоод маш олон хүмүүс хоригддаг. Тэгэхээр маш олон хүний амьдралыг зүгээр ингээд орчуулгын алдаанаас болоод гэх юм уу тийм. Ингээч яаж байгаа. Тэрнээс биш одоо конвенц дээр бол энийг яасан үнийг тэдэн жилээр 20 мөр гэсэн юм бол ерөөсөө яагаагүй. Энэ одоо ургамлын эрхлэлтийг хянуул зохистой гэсэн тийм конвенц байгаа байхгүй. Тэгэнгүүт манайхан аваачаад эрүүгийн хуулинд оруулаад ингээд нөгөө хүмүүсийг бол ингээд дарамтлалч тийм. Одоо юу гэдгийг тийм. Уу хамгийн том хэлбэр нь бол одоо үс гэдэг штеп. Хэрэгэлсэн үнийг бүх насаар нь 20 гэсэн зүгээр шуум тарааж нэг яваад штеп. Тийм. Тэр зүгээр ингээд зөвс тийм шуум тараад тарчин гэдэг чинь өөрөө бүр ингээд бүр гайхах ч байгаа байхгүй ч одоо тэр чинь алдсан хүн хэдэн жил аваад байгаа юм. Тэр чинь тэгэл яг эсрэгэл аваад байгаа. Бүх насаар нь 20 гэдэг юм чинь хүүхд 40-нцсэн хүн хэдэн жил аваад байгаа. Тэгсэн насаараа гэдэг чинь ямар сони бүр ямар логик юм чиг. Тийм балан юм ярил л да яригдаад байгаа байхгүй. Тэр энэ айлгын сүрдүүлт зүр явж байгаа байхгүй. Тийм. Тэгэд ус төрийн хилмэгдүүлэлт болно. Тэр бол ууса тэр нь аюултай аюултай зэвсэг болж байгаа байхгүй тий. Хүний биед нь ингээс суулгаал ячих тий. Одоо юу гэдэг карманд нэг баригад гэдэг кинондэр гардаг шүү дээ тий. Нөгөө саашаг шоронд их гэдэг. Тий. Гэрийн ухчаасна зүр өөртөө гараад ирээд үф тавьчихдаг. Юу вэ тэр гэж юм бол тий. Тэгэхээр энэ бол айгүй эвгүй аюултай тийм аюултай зүйл. Дээрээс нь тэр хууль нь тэр аюултай тий. Тэгэд энийг судлах хэрэгтэй. Дэлхийн нийтэд одоо ингээд энийг чинь яг эмийн хэрэглээ, эмийн бүтээгдэхүүн болгоод ингэ гаргаж хахад манад яагаад ингээд залуу хүмүүсийг те насаар нь 20 байрна. Тэгээд хамгийн гол нь тэр нь юу гэдгийг өчр хийлэгч алуурчин одоо юу гэдгийг те хүн алдсан малцсан юу гэдгийг хулгай дээрэм хийсэн одоо юм одоо тим гим тэргүүдтэй хамт ингээд цогт нь хориод байгаа юм те. Одоо тэр нөгөө яг гэрэл зураг дээр чинь бол яг одоо тийм залуусын түүх гарч байгаа шүү дээ. Тийм, ерөөсө тэд нар аль үнэхээр яг би ч өөрөө тэр хүмүүсийг дагаа явж байгаа, зургийг авч байгаа, тэг амьдралд нь юу тохиолж байгаа тэр болгоныг судалж байгаа шүү дээ. Тэгэл дагаал явангууд одоо шилбэл нэг хойртой охин байгаа байхгүй юу? Зүгээр л юм татдаг, өвс татдığım байнал та. За тэг өвс татчаа даруулсан юм бэ? Даруулна гэж ярьж. Даруулна гэж юу гэсэн? Даруулна гэхээр одоо ингэ татчихад баригдаад одоо цагдаа нарт баригдана гэдгээ даруулна гэж ярьд юм байна. Үйлдэл дээр баригдах гэдэг. Тийм үйлдэл дээр баригд. Нугаас үйлдэл дээр баригдчих шорон явд юм билээ л тээ. Оо тийм үү. Тийм. Тэгээд гисэн чин тэр охиныг 461 дугаар 20 ангид тэр ч одоо Монголын хамгийн хүнд тэглэмтэй, хамгийн хатуу тэглэмтэй 20 анги шүү дээ. Тийм үү. Тэнт ч одоо 7 хоногт 15 минут нарлах хэрэгтэй. 15 минут. Юу вэ? 15 минут. Гэр бүлийнхэнтэйгээ уулзах юм уу эсвэл өмгөөлөгчтэйгээ уулзах хэрэгтэй. Тэгэл дуусаа. Юусоо тэр цементэн өрөөнд дотроо шийж байна. Дөрүүлээ. Тэгээ тэр өрөөнд дотор нь бол алуурчинтай хамт байсан байгаа юм. Дээрэмчинтэй хамт байсан байгаа юм. 20 настай охин шттэ. Эмэгтэй хүмүүс тэр. Эмэгтэй. Тэгтээ тэр чинь гараад тэр хүмүүсээс юу сурах вэ? 3 сар суудсан байгаа аахгүй. Тинчэний. А гэтэл усын хуйлаараа бол тинчээ зүгээр төр байлгаж байгаа. Төр хорогдох тийм юу гэж явдим бэлээ 20 хан гэж явдим. Тинчэнэ дамжин өнгөрөх тийм. Тинчэнэ байж байгаа нэг 7 оны дараа юм уу 27 оны дараа хэрэгэн шийдэгдсэний дараа өөр энгийн 20 анги руу шилждэг. А гэтэл тэр охины 3 сар байлгацсан байгаа байхгүй тинч. Тэгээд ихэд тэр охин гарч ирээд өөрөө параноик буюу айдастай болсон байгаа юм. Сэтгцийн тийм айдас бий болсон тий гих мэдчлэн амар олон юмнууд гарч ирж байгаа юм л да. Гэхдээ яг тэдрийг хамгаалах, эрхийг нь хамгаалах хүмүүс байна уу Монгол гэхээр байхгүй. Тэр дотор нь хэрэв үнэхээр шоронд оруулж байгаа юм бол тэр хүмүүсийг харт амхнаас нь гаргах сургалт явуулах хэрэгтэй биз дээ. Дотор нь. Тэр хүмүүсийг яагаад та нар яагаад өвс хэрэглээд байгаа юм бэ? Өвс чинь ийм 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 хор уршигтай та нар бити хэрэглээ гэдэг имийг заах хэрэгтэй тал ерөөсөө тийм заадаггүй дотор нь. Гарч ирлээ. Уршиггүй наацтай гэсэн. Тэгээ зүгээр тэр хүмүүсийг ингээд хэдэн жилдээ 2 жил мэл бас нэг залуу аа 20 настай залуу. Миний танихаар тий айгуу гээл өөх хөх тахгүй.
үнэхээр гээл амьдралыг айгүй гоёор хардаг тийм юмийн утга учирыг ирж хайдаг. Тэгтээ өөрөө залуу жаах хөөхтэй байгаа байхгүй. Тэгээд тэнгуү тэр хөөтийг юм хэрэглэлээ гингүүтээ шууд шарна. Тэгээд 2 жилийн ял оноц. Нөгөө хөөт нь болохоор хамт хэрэгсэн хөөтүүдийнхэн ялыг өөр тэрэ аваад тийш хорон дарангуутаа 2 жилийн ял авчиж байгаа байхгүй. Тэгэл 2 жил тэнчэнэ. Тэгэл нухагцсаар тэр нийгэм тэр чин дотор нийгэм байгаа шүү дээ. Тэр нийгэм нь ерөөсөөл тандаал нэг болж бүтггүй л хүмүүс байгаа. Тэнгүү тэр хүмүүсээс л юм сурч гарч ирнэ гэсэн үг шүү дээ. А гэтэл тэр хүүхдээс асуунгууд яг тэр дотроо чи юу сурсан бэ? Чи яг харт тамих гэдэг зүйлээ хэрэгсэндээ буруу гэж бодож байгаа юу? Тэдний наан чин заасан уу? Тэнгүүд тийм ерөөсө байхгүй шүү дээ. Зүгээр шийтгэл. Зүгээр тэнцээ амьдруулсан тий 2 жил тэгвэл яах гэж хоёр шоронд орулж байгаа юм бэ? Тэнгүүд засан хүмүүжүүлэх биш юм уу? Тийм засан хүмүүжүүлэх хэрэгтэй байхгүй юу? Үгүй маа гэхэд тэр хүүхд дондцсон хүүхдүүдийг үнэхээр дондцсон гэж бодоод байгаа юм бол яагаад тэр эмчлүүлэх юм ийм байхгүй юу? Тэнгүү сүмүүт нь болохоор архичтай эмчилдэг тэр системээр хар тамхичтай эмчилсэн гэж яриад идэг. Тэгээ ярилцлагандаа тэр сүмүүтийн захирал нь уусын том телевизэд ярилцлага өгтөө бид нар энэ хар тамхич нь баг донтолтыг эмчлэх баг 10 байхгүй гэж ирж байгаа. Тэгэхээр чинь яг энэ бүх системийн золиос нь яг залуу хүүхдүүд болж хуурай таана л гэж би хараад байна л да. Тэгэл тэр залуучуудыг барьж аваад ер нь эдрийн тухай юм ярих хэрэгтэй гэд тэр хүүхдүүдийн дуу хоолой өнөөдрийн нийгэмд хаанч дуурахгүй байхгүй. Хинч сонирхохгүй шүү дээ. Одоо ньюс цагийн мэн ярих уу? Ярихгүй. Тий. Одоо сэтгүүл сайтууд ярих уу? Ярихгүй. Аа тэгэхэд хин ярих юм бэ гэхээр ярих юм байхгүй аа. Тэгэл зүгээр тэр хүүхдүүдийн тэгвэл түүхийг нь би өөрөө баримтжуулаад авъя. Тэр хүүхдүүдийн түүхийг нь нийгэмд нь зүгээр ямар ч фильтргүйгээр би өөрөө ч тэр фильтрд нь оролцохгүйгээр байгааг нь байгаагаар нь зүгээр л нөхөн гарцаар нь гарахт нь гаргаад тавьчаал гэдэг санаа ийсэн. Аа. Тэрэн дээр бол одоо нэг сорталчилсан ч юм байхгүй шүү дээ. Би бол юунд нь ч оролцоогүй шүү дээ. Ийм юм байна гэж. Дамжуулж өгч байгаа юм. Зүгээр л нэг дамжуулж өгч байгаа л нэг тийм гүүрнэ гэх юм уу? Баримт үзүүлж байгаа юм шиг. Тийм баримт үзүүлж байгаа. Аа. Аимшигтай тий. Тэгээ одоо яг нэр яг зориглох нь юу юм бэ гэж бодож байна л да. Яагаад ингэж хориод байгаа юм тий? Яг зориглох нь хинт зориулагдсан зориглох яваад байгаа юм бэ? Тэр хүмүүсийг үнэхээр бид нэр засах гээд байгаа юм уу? Эсвэл яах гээд байгаа юм тий? Яг яагаад ингэж шууд оо шоронд хийгээд байгаа юм тий? Тэгээ яа сонголт өгөхгүй аа. Тийм одоо засрах сонголтын яга өгөхгүй гоон тий. Тэгээд дээрэс нь энэ ч нөгөө нэг англиар бол одоо non violent crime гэж байгаа юм тий. Одоо өөрөө өөртөө хохироосон ялтан байхгүй. Одоо зарим улсд бол ингээ өөрөө өөрийгөө хүн бол яах нь өөрийн хэрэг тий. Дур хэрэг өөрийн хэрэгцээ болоо явчих жоохгүй. Тэнгүүд манад болохоор их тиймдээ ингээд яг өөрөө сонголт хийх чи ирэхгүй ерөнхийдөө тийм яг ирэхчлөө тэр нь бол байхгүй байгаа хөөхгүй яг одоо яг ингээд бодит байдал дээр бол тийм яг чи өөрөө өөрийнхөө оюун санааны эзэн биш тийм чи өөрийнхөө оюун санааг өөрчилж болохгүй чи яг ийм л байх хэвээр тийм гэсэн тийм юу яваад байгаа хөөх тэгээд одоо эн чинь бол яг хүн амт нь зодоо цохоод ингээд тийм гемт хэрэг үүлдээ холгаа дээрм хийгээд яваад байгаа юм уу гэхээр уу зүгээр хэрэгэлсэн гэдэг югаар тийм бол арх хэрэгсэн хүн ч гэсэн тэгвэл шоронд орох хэвээр юм шүү. Яг тэр логикоор явж байгаа бол арх хэрэгэлсэн. Тэр хүн чи өөрийгөө хохироод шүү дээ. Чи хохироочлаа шүү дээ өөрийгөө тий. Тийм чи чам 2 жил шоронд ингээд хий. За одоо нэг гимт төргийг хэлээ. Тийм бол юу гэсэн үг вэ? Яг юу гэж ойлгох уу? Тэгэд архийг бас яг одоо Америкч шин тэгж хориглож ийсэн байгаа байхгүй хуурай хуулийн нэг үү тий. Тэгэхэд бол яг одоо арх зардаг маф бол жинкэн цэцгэлсэн тий. Чинхэн аа нөө Аль Капон өтер чинь гарч ирж байсан. Тэгээд нууцаар энэ төр архим гээд мужийн хил давуулдаг, барьдаг, нууцаар хүмүүсийг уулгадаг газар мазар архины үн нүссэн, чанар нь муудсан, арх зардаг тэр нөгөө бүлэглэлүүд нь улам зэрлэг тийм бүр амар хүчрхийлэлтэй, хүчрхийллийг авчирсан. Тэргээд амар тийм одоо бодит одоо сая жишээ нь энэ карантины үеэр 10 цагаас арх зархаа болоход л шууд гудамжинд арх зарж эхэлж байгаа хэвээр. Гудамжаар нэг. Машин. Зүгээр Prius-ны ингээд багажинд ингээд битүү те. Зүгээр л жоо хүмүүсийн сторийн дээр зүгээр арх зарна. Би нэр арх хийж бодож байгаа. Одоо 2-3 нугалцсан зарж. Prius-нууд чи ингээд баг Prius олон баг үнэ зэрэг байгаа машин. Таксинууд бүгд тэр зарж байгаа хөөхгүй юу. Тэнгууд бүр ингээд амар затгаа болж байгаа хөөхгүй юу. Уус энийг бүр хүчээр хорн гэх юм бол бүр асуудалтай болно. Тэгээ Prius-нуудыг бүгднийг багажин сүч. Онголгош. Хоёрсээ дараа болонгууд хинч одоо
би зөв минь 90 тойронд байгаа одоо залуучууд төртл ингээд машинтай ингээ аваа авч явахгүй өнөө мөн аваа авч явахгүй тэгэж цаг цагаар барьчлаа ингээ биелж явах гэнгүүт хүмүүс найд юм байд. Зөв баригдал баригдан л биш тэгэл торгуул штэ тэр гэж явахгүй. Гэхдээ зөв үнэ аваа явж явах тэр хүн өөрийнхөө гэрте аваа явж ич болно штэ ягаад тэр ялах ялах ямар ч тийм арга байхгүй. Үйлдэл дээр баригдсан чсэн тэгэл бүр айха болчихж байгаа байхгүй. Тэгвэл тэр чинь нэг юм мөнгөнд нь торгуулж моргуулсан хамаагүй зүгээр ингээ болчихж байгаа байхгүй. Тэнгүүд айхгүй айцг болчихж байгаа байхгүй. Тэнгүүд иний чинь улсаас дахиад бүр их хэмжээгээр хүч хэрглэж нэлен шахчиж нөгөө юу болчихж байгаа байхгүй. Оног бүр тоог цөөхөн болгоно шүү дээ. Тэнгүүд байхын дахиад үнтэй болно зөө. Тэнгүүд арай арай нэг өөргөө шийдсэн гарууд нь зарч эхэлж байгаа шүү дээ. Тэгвэл бүр үнтэй болно. Тэнгүүд нөгөөх нь яг ингээд мөнгөнд дэшиг ингээд бүр цөөх хийдүүн өнөрө пирамидлаа босоор байгаа байхгүй. Тийм. Бүр асуудалтай болчих эхэлгээ. Тэг хүч хэрглэх тусмаа ингээд яг бороо дэшиг ингээд дэшиг ингээд явахын өмнө бид харсан. Тийм яг одоо нөгөө Netflix дээр юу лээ? Drugs жишээ нэг тийм цуврал байгаа байхгүй. Одоо янз бүрийн юм одоо мансууруулах бодисуудыг бодисуудын цаана одоо яг бид нар ингээд ярьдаг те одоо янз бүрийн тийм юмнууд байдаг гэд тэгээд тэр цаана яг ямар үйлдвэрлэлийн шат нь ямар үүдэн те ямар одоо үйл явц явдیں۔ Колумб дээр одоо Колумбч сайн одоо Пабло Эскобарын кино мэнэг одоо хаагаад шүү дээ те. Тэр Пабло Эскобарын тэр одоо төгөөжсөн тэр одоо кокаин гэд бодисыг те. Тэрэл бүр алсан шин. Тэр одоо жишээ нь яаж байгаа байхгүй яаж үйлдвэрлэдэг вэ гэсэн чинь зүгээр юм юунод байгаа байхгүй зүгээр л юм тосгонд амьдэрдэг гэр бүлүү тариачд те фермерүүд ууланд гараал тэгэл тэр нэг юм зүгээр юм навчт ингээ түүгээд байгаа байхгүй нэг модноос навч түүгээл тэгэл тэр навчаа ингээ хаваачаа дараагийн одоо тэр навчаа түүгээд нэг юм хитэн гуутыг авчирхаа нэг хитэн доллар авдаг ч гэлээд 30 хитэн доллар авдаг гэл амар хямдхан мөнгөөр зардаг те тэгэл яг тэр навч түүх бол одоо эрсдэл багтай те та манайгаар одоо самар төвж байгаа юм шиг л нэг хэд нөхдө төгөөд байгаа байхгүй. Тэгээ аваачаад дараагийн шатн дээр аваачаа тэрийг ингээд нөгөө юу муу болгодог. Яг одоо нөгөө боловсруулдаг тийм бас нэг юм бүлэг нөхдөт байгаа байхгүй. Дараагийн үе болгож байгаа тийм төхөөд болгож байгаа. Оо юу боловсруулж байгаа. Тэгээд тэр нөхдөт нь болохоор ингээд бас тэднэрээс төхөөд ийм аваад ингээд тодорхой тэр нь бас тэр үйлдвэрлүүд нь арай эрсдэлтэй зав яг ингээд бас ингэ төвлөрч мөвлөрдөг те нэг газраа ингэ нууцаар хийж мийдэг. Тэгмээ тэр нь арай эрсдэлтэй болоо эргэлцчих жоох байхгүй. Тэнгүү тэр тэднэр нь арай үнтэй болгоод ингэ зарчиж байгаа. Дараагийн юунд ингэ одоо зархтаа юу яадаг юм юу гэмтэй юм яг нууцаар гаргадаг хилэр гаргадаг тийм хэд нөхтөд дөг жоох. Тэднэр нь болохоор тэднэр дээр очиод үнэн бүр анх одоо нөгөө үйл боловсруулсан үнэн баг хэд нуураад байгаа юм бэ? 5-10 нуураад байгаа. Яг тэр тэд нэг нууцаар ингээ хэлээр гаргаж чинь гэж байгаа байхгүй. Тэгээ энэ тэнд ингээ кофе мофины уут, Колумбч аим кофе экспортлт юм штеп. Кофе дотор мотор ингээ хийчдэг. Тэ тэр нэг юм порт тот байгаа байхгүй. Бом тот. Тэндээс бүр ингээ өдөрт хэдэн тонн ингээ бараа ачаа ингээ гарч идэг. Тэр болгоныг шалах ямар ч боломжгүй. Бүгдийн шал яг шалах бол ямар ч боломжгүй. Тэгээ гарч идэг. Тэгээ гарчангуудаа дунд ингээ явж байгаа Мексикт очиж байгаа байхгүй. Мексикт очисон чинь Мексикээс Америк руу оруулдаг тийм картелүүд байна гэж байгаа байхгүй. Бүлэглэлүүд. Тэд нар бол тэр хамгийн их эрсдэл үүрдэг бүр ингээ хэлээр гаргадаг газар доогор нь хамгийн эцсийн нөгөө юун дээр аваачдаг тэрэн дээр үн нь бол бүр жинхэнэ өсөөд тэгээ тэр үнний төлөө тэр одоо юг бараг одоо ингэж аюулгүй зорчуулдаг тийм замууд гаргацсан тэр замуудыг контролж байгаа тэр одоо бүлэглэлүүд нь бол өстой яг жинхэнэ хоорондоо амар алцдаг тэгээ тийм бол их мөг тий тэгээд ингээд хэлээр гаргадаг тийм юм уу системтэй болцсон бүр ингээл хүмүүсийн юм машин шин тэгэл ингээл гаргадаг тий Тэгээд тэр чинь өөрөө ийм амар хуйл болсон гэдэг алхам тутамд амар эрсдэлтэй тийм бизнес байгаа даа болохоор үнэн тийм амар ихсэд тэгээд ингээд яг годомцонд очихдаа тийм үнтэй болдог тий. Тэгээд үнтэй бараа болж хувирдаг. Тэгээд тэр үнтэй байлгаад байгаа нь тэр хүмүүсийг тэр бизнесийг хийх тэр одоо сонирх ашиг сонирхлын хөдөлгөөт байгаа хэрэг тий. Тэгээд грам алтнаас юм тийм л шин. 1 грам алтнаас 1 грам кокаин үнтэй юм л шин. Амар. Тийм. Тэгээд юу тэр яг хоо юун дээр нэвтрүүлэг дээр юу яригдж байгаа нөхөр ер нь бол одоо ингээд юм яг тэр зүг тотлон тийм байдаг байхгүй яг хорих тусам энэ улам үнтэй болоод улам тэр нөгөө нэг юм яг шийдтсэн тэр нөгөө айхгүй гарууд нь орж ирээд тэрийг нөгөө тэр тад хоорондоо алцаад сүүл рүүгээ цагдаа нарыга бүгднгээ ингээд эрхиндээ оролцож юм өөрөөсөө системд оролцож байгаа байхгүй тэгэл яг ерөөсөө тэр нэг юм систем тэр уус төрсөн мөрсөн бүгд ингээд орцсон Монголд гэсэн яг тийм шүү дээ. Одоо Монголын кейс дээр гэх юм бол Колумб жишээлбэл кокаин ээла гэхэд Монголд бол айс шүү дээ. Мөс.
хамгийн их үнэтэй тийм метамфетамин гэдэг. Тэгэхэд хятадын хил залгаа болохоор манад мөс амир их орж ирдэг. Хятад ус амир бах тий. Үзүүрстэй амир. Тэрэн дээр бас яг айс гардаг шүү дээ. Тийм. Тэнгүүд одоо монголчууд яаж ийнүү гэд би нэг залуутай ярилцлага хийсэн байхгүй юу? Мөс 8 жил хэрглэж агаад болоод шуранд 8 жил хэрглэж агаад өөрөө оруулж ирдэг гэсэн гэж байхгүй бүр кармалж. Тэгээс үүдээ бүр ингээд шийтцсэн. Өөрө гэр хорооллын хүн гэж байгаа байхгүй. Орлого нь жилийн бишээ сарын нэг 500-аас 600 мянган төгрөгийн орлоготой залуу. Тэгээ гэр бүлтэй. Тэгээ байжсэн чинь гэр бүлээ алдахтаа тулаад нөө мөнгөний хандлагагүйгээд тэгээд ихэд бүр ингээд сүулдэт гэсэн чи джип машинтай болсон. Джип машин дотор голд нэг юм хэсэг үйдэж штэ онгойлгодог. Тэрэн дотор бүр ингээд чихэд дийлэхгүй тийм 20 мянгатын төвсгрөөттэй болсон. Тэгэл 7 өнөخت байж байгаа л нэг хамгийн VIP хамгийн үнэтэй буудалд нь ороод зүгээр л хүүхэн захиалал өглөөнөөс арай болтол 9-өөс 12 болтол болроо ч юм уу тий 12-өөс 3 болтол сувдаа ч юм уу тэгж хүүхэн захиалдаг болсон. Тэгээд гэснээ яг өөрийнх нь оруулж ирдэг гэсэн аргачлал гэсэн чи зүгээр кармал л оруулж ирчихдэг. Нэг карманда 10 нөгөө карманда 10 энэ гаранда 10 энэ карманда 10 гэж байгаа байхгүй. Тэг өөрөө илий таг илий өөрөө мөсөн дээрээ бүр ингээд амар илэрсэн. Тэгэд орж ирээл тэр үн нь 10 дахин нэмэгддэг. Тэр эрсдлээ өөрөө таагаад. Тэгэл тэнгууд тэр амар олон охтуудыг харт амьгинд оруулсан гэлтгийч аа. Тэгэл монголч уугаас IC хэрэглэн гэх юм бол ховрын бараа гэж байгаа байхгүй. Оруулж ирлээ шуугаал баагаал бүгд ингээл тал талаас нь цулгаагаал дуусчдаг гэж байгаа байхгүй. Тэгэл ахиж оруулж ирээл. Тэгэн мань хүн надтай ярьж ахта та нар зөвхөн мөнгөтэй хүн IC хэрэглэдэг гэж бодож байна уу? Үгүй штэ. Гэр хорооллынхан оруулж ирж байгаа штэ. Мөнгөгүй хүмүүс нь энийг батцсан байгаа шүү дээ. Мөнгөгүй хүмүүс нь тэр мөнгийг олохын төлөө оруулж ирэнгээ өөрийгөө одоо тэр одоо хабитич юу гэх юм бэ тэр томчлоо зуршлаа одоо тэтгэхийн тулд тэрнийг өргөжлүүлээд хийдэг гэж байгаа байхгүй юу. Тэгэл тэгэхэд тэр залуу жил 8 сарын л ял авч байгаа байхгүй юу. Тэгэл гараад ирсэн. Монголд ахчгүйчиг асуудал. Энэ хараа. Тэгэхээр өвс тэгээд тэр метафетамин 2 ч одоо үр дүнгийн хувьд шал өөр шүү дээ тий. Тэгэнгүүт ялан айдлах байдаг гэдэг үг юм. Айдлах. Одоо оруулж ирсэн өөр тэнэг юм. Шаалтаа. Энэ бол энэ өөрөө кармалж орж ирээд тээ. Өөрөө кармалж орж ирээд айс хэрэглсэн мөртлөө зүгээр өвс эцэн хэрэглэгч болцсон тэр хүүхдийг бүр илүү ял өгөөд оруулчих жоо. Жишээлбэл. Аа мангар энэ тээ одоо нөгөө тэнэг байгаас тээ. Юу одоо гол оруулж ирж байгаа хүнийг л барих хэрэгтэй өстэ. Тэр хүнийг л шидэх хэрэгтэй өстэ тээ. Зарж байгаа хүний. Тэр ялгаа нь байхгүй. Зарж борлуулсан бол тэт гэж байгаа ч гэсэндээ яг шүүх хурлаар ороод яг тэр юугийн ялын тогтоолыг нь цаахтаа одоо жишээлбэл миний яг мэдж байгаа тэр кейс гэхэд 8 жил хэрэглээд заяо. Айс чинь өөрөө өвс шиг биш одоо өвс жишээлбэл би өөрөө хэрэглээд явж илаа гэж бодоход зүгээр хүн амьтныг оруулахгүй тийм үү? Хүн амьтныг донтуулахгүй. А тэгэхэд айс нь болохоор өөрөө донтолтын түвшин хамаагүй өндөр. Дээрээс нь химийн гаралтай. Тэгснээ өөрөө тэр химийн гаралтай тэр бүр амир гэж сонссон. Тийм тэр химийн гаралтай бодсон нь болохоор сүулдэ энд байж байгаа доош нь орчдөг гэж байгаа байхгүй. Доошог тийм билэг ихтэн рүү. Тэнгүүтээ охтуудтай сексиж тэр нь бүр амир таашаалтай байдаг болохоор ирчүүд ихэвчлэн айс татаж хүмүүс дунддаг. Охтуудыг тэр нь донтуулдаг. Тэгэл 1 дугаар курсын 2 дугаар ах курсын охтууд илүү амар хурдан донтох магадлал өндөр байдаг шүү дээ. Би одоо миний донтуулсан охтууд гэх юм бол бараг 100 200 гараа давндөө гээрч байгаа байхгүй. Гэхдээ тэрнээсээ гимшиж байгаа юм. Яг го гимшиж байгаа юм л да. Гэхдээ тэр нь факт бол факт байхгүй. 200-аас 200 охтуудыг зүгээр өвс оруулж ирээд тэ зараад өөрөө джип машин унах хэмжээнд очингуудаа ингээд дарах хэмжээний дарахгүй байх хэмжээний их мөнгийг олдог болоод тэр охтуудыг зүгээр гим зэмгүй явж хат нь урагтаад тэр имийг татуулаад оруулаад өөрөө тэр өнгөрөө таашаал аваад ингэсэн хүнийг жил 8 сар ял олгосноо зүгээр үс хэрэглээд эцсийн хэрэглэгч байсан тэр нэг жоохон юугаач ойлгоогүй хорвоотой танилцсач залуу насаа мэдлж амьдэрч байгаа тэр 19 20 настай хүүхдийг 2 жил ял олгоод оруулчихж байгаа юм. Тэгэхээр миний зүгээр харж байгаагаар энэ зүйлийг ярьдаг шалтгаан нь өвсийг болдгоо маа гэхэд зүгээр тэр айс интертэй тэр химийн гаралтай бодисуудаа зүгээр жилийн нүсгүүд өгөөчээ. Тэгэж таа энэ ярьж шал өөр байх хэрэгтэй байхгүй яг харин тийм манай англил байх хэрэгтэй байхгүй. Энэ одоо хуулийн салбарынхан ажиллах хэрэгтэй юу эсвэл одоо хард нүдтэй тэмцэх тасагч байгаа шүү дээ. Тасагч одоо газар болчихсон шүү дээ.
Тэгээ англилын одоо одоо хүртэл яга хийхгүй байгаа нь бүр гайхалтай. Англилын хийхгүй байгаа нь тэднэрт ашигтай шүү дээ. Тийм үү. Ашигтай байхгүй. Англи хүн баривчлж оруулж ийн гэдэг таага. Олон хүн болчих жоохоо яг нөгөө нэг исламын шашинт нэг хэрэг. Одоохондоо байж сангуучлалт нэгсэн болоод гэж юм болов. Тийм барих хэвээр барьж байгаа мангастай тэмцэж байгаа юм шиг харагдсан. Тэ. Тэгэд Монголын судалгаа гэсэн тийм. Энийг яг хаа нөгөө яах хэвээр байх л та. Юу нь бол яг ингээд тийм активистууд эхлүүлэх хэвээр тэгээ мэдээж юу байх хэвээр хуулийн юу одоо юу гэдэг групп одоо хуульчдтэй хуульчдын хуулийн юу оруулах хэвээр та өөрчлөлт а өөрчлөлтийн дээр одоо юугаар өөрчлөлт одоо улсын хурлтд ер нь өөрчлөх хэвээр л да. Шат шатанд нээр детальчлаад нэг задлах хэвээр тий. Тэгээ хамгийн үнэхээр энийг асуудал болж ийн гэж харж л байгаа юм бол энэ дэр яг сериосны хандах хэвээр байхгүй тий. Энийг яг зорилго нь юу юм тий. Монгол улсын яг зорилго нь юу байгаа даа. Зүгээр л хүмүүсийг шоронд хийх гээд байгаа юм уу? Залуу хүмүүсээ хамгаалах гэж байгаа юм бид нар чинь тий. Хамгаалах гэж байгаа юм чинь бид нар бол энэ талаар боловсрал олох хэвээр энэний талар одоо яаж одоо тий хор уршигаас нь сэргийлэх үү гэдэг талар одоо тий сургалтуудыг хийж явах хэвээр имлэг тий одоо тэр одоо хүнийг дахин одоо нөгөө одоо засруулах тий одоо тийм одоо газруудыг бас байгуулах одоо тэр донтолтоос гаргах тийм одоо имлгүүдийг байгуулах хэвээр тэгээд одоо зүгээр шоронд одоо хийгэддэг бүх шатнд нь л одоо чи тий миний бодлоор л одоо ээж аавууд үр дүнгүй л байна л да үр дүнгүй тэмцэж байгаа юм л ямар ч үр дүнгүй энэ мөсний тухай зүгээр ингээд урт богино хугацааны нөлөө гэсэн чинь зүгээр сэтгэц болон бие махбодод амар нөлөө үзүүлдэг байхгүй одоо энэ дэр зүгээр л дуурдах юм бол те на чи юу юм одоо энэ мөсний одоо эрг сөрөг нөлөөнүүд сөрөг нөлөөнүүд гэж байхгүй урт богино хугацааны интернет дээр байгаа юм тий тэнгууд бол одоо энэ дэр л зүгээр ийм урт үргэлжилсэн жагсаалт байж байгаа байхгүй те би бол сэтгэц судлаачаар ажилладаг тэнгууд зүгээр хүмүүсийн ингээд амьдралыг сүрүүлдэг тийм сэтгэлцэн асуудлууд зүгээр мөсний нөлөөгөр гардаг гэж байгаа юм. Тэнгүүд 1 жил 5 сар гэхэр өсөл тээ. Тийм нийгэмд амар охирлтой мангар одоо 200 хүнийг донтуулчаад тэгээд бараг бас хамгийн харамсалтай зүйл нь Монголын кейс дээр яг хууль зүйн яг тэр шийдвэр гаргаж байгаа, тогтоол гаргаж байгаа хүмүүс нь өөртөө мэдлэхгүй байнал та. Мэдлэг мэдээлэл ахгүй. Мэдлэггүй байгаа юм уу? Эсвэл тэр тал дээр одоо ажиллах сонирхолгүй байгаа юм уу? Ажиллах сонирхолтой сонирхолгүйг нь бол би хэлж мэдэхгүй. Мэдээ сонирхолтой байгаа байх. Би тэгж таамаглаж байна. За. Өнөөдөр ингээл пропаганда яваал тэг ингээл бүүн юм хийгээл тэг хүмүүст ингээл ухуулга хийж байгаа нь өөрөө тэмцэх сонирхолтой байгаа юм уу сонирхолгүй байгаа юм уу гэдгээр сонирхолтой байгаа юм шиг байгаа юм. А гэхдээ гаргалгааг нь үнэхээр хөрсөнд буусан гаргалгаа хийж гэнэ үгүй гэдгээр амар эргэлзээтэй байгаа байхгүй юу? Хамаас аль зүгээс? Тэмцэгчтэй зүгээс. А тэмцэгчтэй зүгээс. А зөв. Тэгэд одоо шилбэл айсан дээр бас нэг кейс байна л да. За тэр залуу оруулж ирдэг байсан юм бэ. А тэгвэл миний сайн найз заа юм. Айсанд орцсон, донтцсон. Тэсн өөрийнхөө гадаад руу явах гэсэн сургалтын хан төлбөрийг тэр чигээр нь урсгаад. Өөрөө амьдралаа ингээ бүр тэр чигээр нь зориулаа. Надаас хүртэл санал асууж исэн. Чи энийг татчих үзэх үү? Нэг юм байдг гинэн. Би тэр үед өөрөө мэдлэгтэй байсан тул да, өөрөө ухаж судалж исэн тул да, би үгүй гэж хэлж исэн байхгүй. А тэгэхэд өнөөдөр манай ард түмэнд тэ залуучуудад мэдлэгтэй сонголт хийх эрх зүүн орчин байгаа юу? Одоо мэдлэгийг нь олгох тэр юм нь байгаа юу? Одоо гадны би одоо хилтэй тул да, тий. Англи хилтэй тул да би IC-ийн тухай судалсан байжээ. А гэтэл Монгол хилтэй зөвхөн хүүхдүүд хин нэгэн санал олгоо зөвхөн энэ бүр аим гоё юм штий зүгээрээ гэд санал олгонгууд Монгол зөвхөн хилтэй хүүхдүүд бол юугаач мэдхгүй а за үзий гэл үзэх байхгүй ихэнх нь дандаа тгийж хилмэгцэн мэдлэггүй мэдлэгтэй сонголт хийх эрхээ боогдсон тийм залуучууд л байгаа даа ер нь бол яг донтолтод хамрагдаад орж байгаа хүүхдүүд гэх юм ад тгийж би хараад байгаа шүү Тэрнийг хадан зүгээр өсөр насны хүүхдүүд нэг тийм янз бүрийн туршиж үздэг нэг тийм үед гэжтэй анхаарал татах гисэн. Тийм үедээ бас илүү тийм юм руу санаг орчдөг байх л та. Том болохгүй яарааж маал. Аа найзыг болохоор бүр яг тэгсэн байгаа байхгүй юу. Өөрөө болохоор ингээл өсмөс хаяа хэрэгжилчдэг хүүхдээсээ. Тэгээд тэгсэн чинь энэ бүр аймаг гоё юм штэ гингүүтээ айс санал болгосон юм байна л та. Миний хүн тэр үед айс гэдгийг мэдхгүй. За үзээ л та гэ. Тэгээд зүгээр үгч ингээд тэнгүүт нь бэлэг гэд өнгөт нь окей гэд авсан юм. Тэгээ авангуута нөгөөхөнд тгсэн чинь баяртай гэхдээ за чи баг маргааш холбогдно доо.
маргааш эргээд шартгаараа холбогдоорой гэж хэлсэн байгаа байхгүй. Тэгээ мэн хүн хэрэгсэн чинь маргааш нэг сонирн болоод нэг тийм дутагдаад байгаа юм шиг мэдрэмж төрөл эргээ холбогдсон чинь хүрээтэй шараа тайлгсан байгаа. Тэгэл нөөг чинь явж очивол нөөх нь хэрэглээл тэр цагаас хойш 2 жил тасралтгүй. Ёо. Өнөөх амтлага тодалтаа. Яг ингэж хэлдэг бах те ер нь. Зөндөө сонссон зүгээр. Тэмийн өдөндөө чек хүмүүсийн яринууд би сонсчлаас тэгэл сонголтын төлбөрөө дуудсан. Гэртээ ороо камера гэрийнхэн камер мэмэрнүүдийг авчраа туудсан мууцсан гэл яринууд зөндөө сонсчсан. Амжтай. Ер нь тэгэл зүгээр л хамаг юм ал туугааш тэгэл. Энэ талаар сайн тийм. Би бол одоо ингэж нэг төгөөх хэрэгтэй л. Харин тийм ингэж би өөрөө бол ингээ яг хаа азар ингээ барааг нь хараагүй хороолынхан гайг байсан л да. Аа хүмүүс манай модны ярих аа тэгж тийм яг хаа аамир штий. Гэтэ яг хаа ингээ би бол одоо ингээ өөрөө ингээ за хүүхд мөхтө болох юм бол ингээ том болох юм бол би яг ямар байгаа байхгүй юу. Тэр боловсролыг зүгээр одоо үт миний хүүхд би өөрөө л өгмөр байгаа байхгүй юу. Хин нэг юм биш. Ханаас нь тэгэхээр яг нэг юм бүх хэсэгт л хүрмээр байнаад миний бодлоор л. Кир бүс татра ярддаг ахын нэг чухал юм шиг байна. Тэгээ ээж аавууд л одоо энийг яг хэлж ойлгуулахгүй бол өөр танихгүй хүн хөргөх юм бол тэр чинь ингээд юу гээд буруу ойлгууллаа. Тэгээд ингээд буруугаар хэрэглүүлээд ингээд асуудалд орчоор байгаа байхгүй. Тэгэхээр бүх шатнд л сайн хурж ажиллах хэрэгтэй болчиход байгаа байхгүй. Хор хөнөөл бол үнэхээр жихээсээ байгаа. Тэг манай хар тамхитай тэмцэх газар болохоор юу байгаа л миний ойлгож байгаа бол нөгөө одоо яг өвсийг бол дамжин өнгөрөх нөгөө гүүр гээд үсэд тагч байлаа. Gateway drug гэдэг аахгүй юу? Яг одоо энийг үтсэм чинь заа ингээд level ахиулыг ингээлээд шүү дээ. Тэнгүүд тэгснээ ингээд зүгээр тэгж нэг юм ажиллаад байгаа юм шиг байгаа аахгүй юу? Яаж байгаа юм сонсохоор тэгснээ ингээд амар механик ажиллагаатай заяа. Яг ингээд ялаа болохын гоо та адилхан өгч мөгөөд ч юм уу. Тэгснээ амар айлган сүрдүүлд явж маавал. Үнэхээр инээттэй харагдаад байгаа аахгүй юу? Ягаад ч. Хамгийн шил бол ялаа авсан залуучууд бол ахаал хэрэглээл тавтан хэрэгэр маш их орж ирдэг гэж байгаа байхгүй юу? Тийм үү. Тэгэхээр тавтын хэрэгээр аюу их орж ирж байгаа тэр хувь нь юу гэлтгэж байна вэ гэд би өөрийнх нь логикоор бодонгууд тэмцэх аргачлал нь алдаатай байгаа юм болов уу гэж би бодлоо таа. Тийм үрд юм уу та. Тэр хүмүүс яагаад хэрэгэлж шоронд орчоод цасан хүмүүжлэхгүй дахин тавтан хэрэгээр ороод байгаа юм бэ? Гэхдээ тэнцээ ямар нэгэн системийн алдаа байгаа бол тэр нь ороод байгаа гэдэг яагаад тэр харт амьтгийг тэмцэх газрынхан ойлгохгүй байдгийм үү ойлгохгүйм үү өөртөө ашигтай болохоор ингэж яваад байдгийм үү надруу тэр нэг нөхөн гарцсан дээр юм хийснээс хойш нэг харт амьтгийг тэмцэх газрын нэг эмэгтэй надруу инстаграмаар холбогдоод би бол айж байна. Тим юм маркетинг явуулдаг өөртөө. Тим аргачлалаар тэмцдэг болохоор тэд нартай хамтарч ажиллах активистууд ч гэсэндээ тун ховор байгаа байхгүй. Тэгээ би бол активист гэдэг үтнээсээ тэр хүмүүстэй хамтарч ажилламаар. Гэхдээ тэдний өөрсдийн хийдэг тэр аргачлал, тэр арт төмнийг айлгадаг тэр арга зүүн надад ерөөсө таалагддггүй тий. Яагаад ээлтэй байж болдгүй? Тэгээ би бол айж байгаа байхгүй. Шууд айд төрж. Тэгэл хариу бичихгүй жишээлбэл. Өөр хамтармаар байна. Тэгээ байгуулгын дээд гэдэг бас нэлээд олон үе шатад байгаа. Тэр дээрээс л доошо яаж байгаа бох тий. Залэг бол их их дээрээс л ирж байгаа хэл та ер нь бол томилгооноос л бүх юм болж байгаа хаа доошоо юу их нь мангар тодорхой ажлын местендэр очиж байгаа болох асуудал байна. Тийм багтаа ер нь ямар ч местер нь төрийн мест тийм байна. Одоо өөрөө дураараа мих тийм ирэхгүй ажил хийж байгаа хүмүүс л багталтаа яг хөө тэгээд яг дотор нь байгаа хүмүүс бол яг дотроос нь ингээд салбар дотор нь байгаа байгууд тэр байгуул байгаа шүү дээ. Тэг чи яг бүх юм мэдж байгаа шүү дээ. Яг ингээд тэтгэлийн хүн байна. Нэрс мэрснүүд нь судалгаа бүх юмуд нь байгаа. Өөрсдөө өөртөл тэр чинь нэг тэмцэж байгаа болохоор бас амар юу байгаа хэл та. Нилээн юу нь болж байгаа юм болов уу? Нилээн экспертүүд байгаа шүү дээ. Өргөн дэлгэрэнгүү тэр бодцуутын өөрсдөө өөртөл маш сайн мэдж байгаа шүү дээ. Тэгээ юу нь дотор яг ямар юм амар гэдэг юм чаа. Гэтэ бас өөртөө өөртөл хөдлөж чадахгүй юм бас байгаа. Тэмэт тий. Стерисээ одоо ингээд хэн бэ гэдэг нь ахнаар байна шүү дээ. Тэр одоо яг ингээд тэмцэн гэхээр яг бид нар яг тэрнтэй амар тэмцэх хэрэгтэй юм шиг бодогдоод байгаа. Яг үндэ бас яг тэрнийхээ эсрэг юм хийж байгаа юм шиг мөртлөө яг тэр нь бас яг тэмцэл бас нэг төрлийн тэмцэл байгаа байхгүй тий. Бид нар ч гэсэн залуучуудаа одоо юу гэдэг энэ юмнаас ингээд юу байлгамаар л биш тий. Одоо юу ингээд тий юу гэдэг хүн ирүүл саруул амьдрах хэрэгтэй биз тий. Хүн ирүүл саруул амьдраад үр хүүхдүүдээ ингээд гаргаа те энэ чинь одоо ус тэрхтээ штэ те эрүүл саруул удам явчих хэстэ те тэнгууд тэрийг дундуур нь ороод ингээд янз бүрийн юмнууд орж ирээд ашиг сонирхлоо орж ирээ те ингээд
буснуулаад шүү дээ, тийм. Тэгэхээр яг энийг бол нэгдүгээр энэ бол заавалчгүй мэдлэг түгэх хэрэгтэй, боловсрал олох хэрэгтэй. Манайхан нэг юм тийм, буруу нэг юм нь болохоор одоо жишээ нэг буруу ойлголт нь болохоор нэг ингээд яг юм фактууд мэдлэг ингээд түгэнгөт тэрийг сурталчилж гэнэ гэж яагаад өгдөг. Ингээд нэг гүжөөд өгдөг гэх юм уу, тийм нэг юм мушхан гойлдөг. Тийм, мушгаад өгдөг, тийм чи сурталч. Гэхдээ чи наадах чи ярих л юм бол тэр хүн баг хэрэгэлчин гээл тийм. Тэгэхээр яг одоо юу гэдэг юм. За, нэгэнт бид нэр энийг яг хүн хэрэглэхгүй, хэрэглэх хэрэглэхгүй 100% хэн чадахгүй тийм. Бид нэр мэдэхгүй шүү дээ. Аа. Яг одоо юу болж байгаа энэ одоо энэ харанхуй ертөнцтэй ашиггүй. Тэ тэ яг юу болж байгаа бид нэр 100% хэн чадахгүйгээс биш тэрийг эхлээ тэр хүн яг хэрвээ тэр момент дээр очих юм бол зөв шийдэр хийх тэр мэдлэг л өгөхтэй байхгүй тийм. Тийм болсрал. Хүн нэгэнт секс хийх нь тодорхой одоо юу гэдэг юм тийм. Арх нэг архны бас имчилгээ хийдэг нэг имчтэй хэдүүлээ подкаст хийжсэн шүү дээ. Тэгэхэд бол одоо бид нэр архны бас юу мэдлэггүй байна гэж аахгүй. Гайл зүгээр бухын доозоор моозоор уудаг моддаг гэх юм мангар мангар юм ярьдаг те. Тэгэхэд яг хүн бол яг ингээд нэг байхта нэг одоо 100 г архи ухад одоо тэрийнхээ хорыг тайлах гэж одоо хэр уддаг. Тэргэлтэй тэр яг бүх юмд нь байж аах. Нэг класс виног ухад те ийм байдаг мэт ингээд. Тэр тэр мэдлгүүдийг бид нэр сайн төгөөж явах хэрэгтэй. Тэгхийн бол хүн нэг яд шимжээг мэдэн штэ. Аа одоо юу гэдэг бүгд 100% юу байна гэж байхгүй те. Ариун. Ариун байна гэж байхгүй. Тэр донд нэг ийм хүн бол байна, уруудтагч хүн байна. Тийм учраас хэрвээ тийм уруудтагч хүнтэй таарлаа гэж бодоход үгүй гэж хэлэх тийм хэмжээний мэдлэгтэй байх хэрэгтэй байхгүй. Таглаатай байх хэрэгтэй. Мэдлэг түгэх хэрэгтэй. Дээрээс нь тэгээд нэгэнт хэрэглээд ингээд ийм болцсон хүнийг шоронд хийгээд байгаа нь яг ямар учиртай юм бэ те. А тэрийг түгээгээ зараад ингээд юу гэдэг юм те. Яг тэр сүлжээг үүсгээд байгаа тэр юм бизнес сүйтэйг нь бол болиул та те. Тэрийг бол тэрнтэй тэмц а яг хэрэглээд байгаа хүнийг нь яг ингэж шийтгээд тэгээ тэр хүнийг бол ер нь бол алаа иччих жоохоо. Хүн ингээл бас алдчих болно шүү дээ те. Залуу хүн бол бас алддаг шүү дээ. Тэгэхэд яг тэр алдаан дээр нь бүр ингээд дахиж хизээч одоо жишээ нь хүн визэнд ороход те цагдаагийн мэдүүлэг авдаг шүү дээ. Тэ ажилд ороход цагдаагийн мэдүүлэг авдаг. Тэр болгоныг нь ингээд алхам тутанд нь амьдрлын тэр хүнийг одоо буцаад баг гимтэр хийхээс өөр аргагүй болгочих жоох байхгүй. Тэгээд тийм шүү дээ. Тийм, тэгээд одоо жишээлбэл тэр ял авсан хүүхдүүд хил даваад гадаадд суралцах боломж нь хаагдаж гин үе яаж гин. Гих мэдчлэн одоо яг тэр ял авцсан тий шоронд орсон хүүхдүүд ажилд орох орыг нэггүй тамир асуудалтай байдаг гэж байгаа. Тийм шүү. Ажил олдохгүй гэж байгаа юм. Тэгэхээр нийгмис бүр ингэ тусгаарлаа хийчихэж байгаа байхгүй тэр хүмүүсийг. Тэрнийг нь гаргалгаа нь өнөөдөр манай нийгэм байдгүй үгүй бас амар асуудалтай. Тэрээс энэ систем нь тэр чигээр амар доолдолтой. Нийлэг тэмцгээд идэг, тэмцээд идэг, аяг гэтэл имчилдэг тэр систем нь байхгүй. Тэргэн засж байгаа тийм байна. Тэр дараа нь нийгэм нь хүлээж авч байгаа байдал нь байхгүй байх. Гадаад руу яваа суралцыг ингэвд хил таваа явахад тэр нь дахиад цагдаагийн мэдүүлэг гээл тийм шоронд орцсон л бачка аа байхгүй. Аа. Бүр нөгөө нэг асуудал шийдэж байгаа юм шиг жүжиглэснэ. Жийхэн асуудлаа үлдэрлчих чам л та тий. Аа. Одоо ингээд шоронд ороо гардаг асуудал гараад ирж байгаа байхгүй чихнээсээ. Уул нь ингээд нэг ха жижигхэн асуудал том асуудал болгоод байгаа байхгүй. Бараг нэг юм дээр таавс хэдүүлээ. Дайрын дээр таавс хэдүүлээ. Яа тий. Болгочаад юм тий. Нуухыг авах гэж байгаа нүдний цохлон гэдэг л яг байна л та. Тэгээ тэгээ энэ дээр яг нөгөө нэг юм юу байх хэвээр юм шиг одоо нэг think tank гэж байдаг шүү дээ. Улсын яг нэг бодлого боловсруулдаг хүмүүс те. Тийм байх хэвээр. Тэгэхгүй одоо бид нэр яг нүүбийн конвенцийг бодлоо орчуулж оруулж ирээд одоо тэ яг нөгөө өөрсдөө тэрэн дээр одоо сүжгээрээ тэр те юм уу гаргаад ингээд яг хууль гаргаад ч юм уу ингээд явцмаа. Одоо энийг сайжруулахгүй бол яг хохирлон тэ одоо яг хамаагүй их байна. Энийг нэг дүгнж эргэж харах хэвээр. Энийг асуудал гэж бодож байгаа бол тэ үнэхээр л одоо энэтэй тэмцэх тийм тусгай газар гаргаж байгаа бол энэ бол хангалттай асуудал гэж үзэж байгаагийн илэрхийлэлтэй. Тийм учраас энэ дээр дахиад нэг яг бодох хэрэгтэй хаа. Тэгэхгүй бол нийгэмд одоо яг хүмүүс амар золиос болоод байгаа хөөх тэ. Тэгэл одоо энийг ерөөсө бодлого боловсруулаад ингээд шинээр яах хэрэгтэй, засах хэрэгтэй, одоо өөр яах тэгээд мэдээлэл сайн өгөх хэрэгтэй. Тэгээд хамгийн гол нь энэ дэр бас хүмүүс туу олоо гаргаж явах хэрэгтэй. Аа яг бас ер нь бол нэг юм айдас байдгийг бол мэдчил байна л да тий.
Тэгээ энэний талаар ярьчвал намайг хэрэглэгчгээ бодчихын ч гэдэг юм уу те. Одоо юу гэдгийг бас одоо нэг тийм араа боддог ч юм уу. Тийм байдаг л ахалта. Яг гэдэг бидний хувьд болохоор бас яг юм бол дурж авах хэрэгтэй байхгүй те. Яг ингээд бүх юм ийм сайн сайхан байгаа юм шиг зүжиглээл нэг л их сайхан инстаграмын залуу яваад байвал тэгэл одоо те яг хоо оосон байхгүй те. Тэгээ бас нэг имзэгдэг зүйл юу вэ гэхээр манай судалгаа байдггүй. 2011 онд хийгдсэн нэг судалгаа байгаа. Аа. Тэгээд 2000 хэдэн онд илээд хоёрхан судалгаа хийсэн билээ. Нэг нь 100 морфинчтэр хийсэн судалгаа. Нөгөөх нь болохоор 10 жилийн хүүхдүүдтэр хийсэн 1067 хүүхдүүдтэр хийсэн судалгаа. Аа. Тандалт судалгаа. Нийтээ хоёрхан судалгаа матай манай. Юуг судалсан? Хэрэглээг нь судалсан. Тийм, хэрэглээг нь судалсан. Одоо харт тамхитай одоо мас суулгах бодис хэрэглэж байгаа тэр хүмүүсийг судалсан байх нь шүү дээ. Тэнгүүд одоо манайх чинь нүбийн гишүүн ус гэж явж байгаа. Гэтэл нүбийн юнотс гэдэг байдаг байхгүй юу? Нүбийн харт тамхи терроризмтэй тэмцэх тим агентлаг гэсэн үг. Тэр агентлагийн жил болгон гаргадаг тэр тайлан байдаг. Айл улсаас хичнээн грамм ямар харт тамхи ямар мас уруулах бодис айл улс руу ороод тэр нь хаашаа яваа тэр эдийн засгийн эргэлтийн тэр чигээр нь судалсан тийм тандал судалгаа нь жил болгон гардаг байтал манай Монгол улсаас ганц чуда судалгаагаа явуулж байгаагүй дандаа 0 заасан байж дим билээ. Тэгэхээр амар харамсалтай байхгүй өнөөдөр бид нар хин нь хэрэглээд байгаа хитүүн нь хэрэглээд байгаа мэдгүй мөртлөө тэмцээд ийн гэдэг бид нэр ингээд харт тахалд нэрвдлээгээ сэтгүүлчд нь яриад идэг а гэтэл тэр нь яг үнэн нүгэнгүүд фактер байхгүй байгаа даа. Миний өгсөн энийг нэг шийдэж. За. Яг хөшрөт гэж. Окей, за хоёр хувцсэри. За. Юу ярил л та хэвлэн үү? Дуу аваа гэдэг инстаграм аккаунт байна а. А за. Тэр одоо ямар очиртэй аккаунт юм бэ? Бас яри тээ тээ. Гэн гэн. Дуу аваа юу? Дуу аваа гэж. Дуу аваа л. Юуны дуу аваа юм бэ? Ямар утгаа вэ? Ерөнхий утгаараа. Яагаад тийм нэрлсэн бэ гэж асууж байгаа юм шүү. Тэг, яагаад эхлүүлсэн юм те? Тэр аккаунтыг яагаад нээв те? Яагаад эхний зургаа яг эхний зургаа яагаад тэгэ сонгосон юм те? Тэр нөгөөх нөхөн гартан дээр хийсэн вандализм гэжсэн штеп пейстар тэр болохоор яг дуу аваа нэрээр явсан байхгүй юу? Тэгээ тухайн үед нэг anonymous хүний мэдхгүй нэг тим нэрээр явах шаардлага гараад тэр нэрийг олж сэдээд гаргаж ийсэн. Аа тэгээ сая яг тэр сонгуулийн үеэр би өөрийгөө ямарч хүчгүү гэдгийг мэдэрсэн л дээ. Ямар жишээн дээр хүчгүү одоо яг сонгуулаар. Би 1000 тий ингээл одоо жишээлбэл энэ ингээд энэ тэр тэгээд энэ ч юм уу тий ус төрийн талаас ч тэр нийгмийн талаас ч тэр би ингээ 1000 сошиалар стори блог гээд хэцийн дүндээ яг л ялагдчих байгаа юм шиг надад мэдрэмж төрж исэн байхгүй юу яг сонгуулаар. Гэтэ тэгээд ерөөсөө л өнөөдөр би ингээд ямарч чадваргүй юм бэ гэдгийг бас ойлгосон. Нийгэмд оролцоогүй юм бэ гэдгийг бас ухамсарсан. Гар тэмцдэггүй юм бэ гэдгийг бас ойлгосон. Гадаад жишээлбэл хүмүүс ингээд Францууд яадгүй те. Юм л бол нэг хуулийн тогтоол гарлаа. Тэрнийг эсэргүүцэж байна гэхэр маасараа гараал тэмцдэг. Тийм соёлтой арт юм баахгүй. Тэр нь бүр ингээд цуснд нь шингэцэн те. Нэг юм болохгүй бол гардаг. Гараа тэмцэнгүүт тэр нь шийдэгддэг. Тэр төр нь сонсдог. Тэнгүүд яг нэг арт түмэн төр хоёрын хооронд тэр харилцсан ярилаа яваад байгаа байхгүй тий тэнчэн ингээд нэг тэмцэл болонгууд төр нь аа энэ ингээд байгаа юм бэ арт түмэн ингэж бодоод байгаа юм бэ бид нар бас энийг ингэж бодолцож шийдэх хэрэгтэй юм бэ гэдэг имийг тэр шийдвэртээ гаргаад харгалзан бодолцоод тэгээд нийгэмтэйгээ харилцаатай төр байгаад байгаа байхгүй а тэнгүүд манад яадгүй гэхээр одоо миний өөрийн ухамсарсан зүйл юу гэхээр одоо түмэс юм нураачлаа шүү дээ тэгэхэд одоо гадаа хинч хин блэ нөө тэмцээдсэн уянгагч лөө би нэг гар хэсэг зурж ийсэн миний хийж чад миний хийсэн зүйл юу вэ ерөөс гар хэсэг зурсан а тэгэхэд өнөөдөр сошиалар яаж давлгааллаа хүн болгоно л сошиалар юм бичээдсэн тий энэ мүсээ аварья ингиа тгийа гэл тэнгүүд подкаст хийгээл тий ингээл сошиалар 1000 давлгаалаа л энэ тэнүүгэр юм хийгээл хэд яг өнөөдөр үр дүнд хүрсэн үг гэнгүү төрөн сонсоогүй юу ч хийгээгүй одоо ингээд нурцсан байж байгаа. Тэгэл өнөөдөр бид нар нэг соёлын өвөө устгацсан л сууж байгаа.
А тэнгуй саяны сонгуул тэр яасан бэ гэхээр тэр яг миний самгийн сэтгэл имцэлүүлсэн зүйл гэхээр тэр мажоритар системийг би өөрөө урчилж яагаад мдээгүй ухамсаргүй иргэн бэ гэдгээ би дотроо бүр болж өнгөрөөд сонгогдоод тий 40 эдгэн хувийн санал авсан нам нь яагаад 80 эдгэн хувийн санд судал их хурлд авсан маань бэ гэдгийг хараад надад амар шудраг бус санагдсан л доо. Тэгээд ерөөсөө л нэг зүйл хийх хэвээр 7 сарын 1-ний яаж ила бид нартэй тэр бол бас дурсан санах хэвээр тэмдэглэлт өдрүүдийн нэг. Тэгэхээр тэр өдөр би үнэхээр өөрийнхөө бурууг төрөөсөө төрийнхөө сүлднээсээ хөшөөл ирэхийг хүссэн. Аа. Тийм. Ер нь бол төрийнхөө сүлднээсээ л өршөөл ирэхийг хүссэн. Мунхаг бидний өршөө гэдэг утгаар. Одоо бүгд л буруутай аахгүй. Би буруутай байна тий. Ард түмэн ганц буруутай биш. Төрийн тэр нэг мөнгө идэт аа хүмүүс буруутай биш тий. Бид нэг л бүгдэн л үлччилдэг. Залуу хүмүүс нь хөксчүүл рүүгээ чичилдэг. Хөксчүүлэн залуучууд руугаа юу чихгүй юм гэж чичилдэг. Бүгд нэг нэг лугаа чичилсэн хүмүүс яг эцйн дүндээ бүгд л буруутай юм шиг надад санагдаад. Юрен зүгээр нэгээр перформанс хийгээд талбай дээр очиж нүцгэлсэн тийм үйл явдал болсон байгаа. Аа. Яа, стресс зөрөгтэй байсан шүү. Яг тэгэхээр надаа зөрөгтэй л гэж хэлээ та. Тэр бас перформанс байсан шүү. Тийм, тэрийг бас яг олон хүмүүс ойлгоогүй. Тэгээ харсан хүмүүс яг ойлгоогүй. Ягаад нүцгэн зогсож байгаа юм гэдгийг бас хараад ойлгоогүй л тийм. Аа. Тэр бол дуу авчиртай байсан юм байна. Тэ. Яг зүгээр яг араас нь нийтлүүд гарна гэсэн төлөвлөгөөтэй байсан л та. Яг мунхаг одоо төрийн сүлд минь мунхаг биднийг өршөө гэсэн миний өөрийн бичсэн нийтлэл байгаа. Дуу авийн тухаг гэдэг медиум дээр бас нийтлэл гарсан байгаа. Тэг яг маш цөөн хүмүүсийн хүрээнд хүрсэн ч гэсэндээ ямар нэгэн мессежийг, ямар нэгэн сэтгэлийг, ямар нэгэн асуултын тэмдгийг хин нэгэнд төрүүлсэн бол тэр нөөрөө зорилгоо биелүүлсэн юм шиг л над санагдчихэ. Перформанс гэдэг үднээсээ. Аа. Тэгээ талбай дээр очиод нүцгэлээ, төрийнхөө дуудлыг дуулаад, эргээ төрийнхөө сүлдэндээ өршөөл ирээд, тэгээ перформанс маань дууссан байгаа. Аа. Тэгээд яг өнөөдрийн нийгэмд жишээлбэл харамгүй төрөө бүгд чичилдэг тий. Төр буруутай гэл. Төрийнхөө бүх төшөөдийг, төрийн сүлдээ бүгд муулдаг. А гэтэл өнөөдөр бид нэр харилцан яриатай. Нэг тал болоод хамтарч нэг нэгнийгаа одоо юу гэдгийг санаа бодлоо солилцож цааш халах хэрэгтэй юм болов уу гэдэг үднээс төрийнхөө сүлдэндээ хүндэтгэл бас үзүүлсэн баг. Тэр нь яг тийм санаа байсан юм цаана. Зөв. Цэсн нь бол одоо яг ямар ч таа түрүү ярьжсэн те тэрийг бас хэлж өгвөл. Яг нүцгэлсэн нь болохоор хүмүүс яг зүгээр анхаарлыг татах гэж нүцгэлсэн байх гэж айгүй харж исэн гэдэг перформанс артын талаас харангууд нүцгэлсэн гэдэг нь ариун зүйлийг илтгдэг. Тэгээд дээрэс нь хой хүний үднээс би тэ олон нийтийн газар тэ чармай нүцгэн зогсно гэдэг хүмүүс намайг шившиг гэж хэлж байгаа бол би дотроо юу мэдрэх вэ гэдэг бас сонирхолтой асуулт л та. Тэгэхээр тэр зүйлийг мэдрэн байж эн дуу хоолоо үргэж байгаа нөрөө миний зүгээс тийм төдий ч нэгээр хүчтэй тийм ирмэлцэл байна гэсэн үг. Ирмэлцэлтэй тэр зүйлийг л илтгэхийг хүссэн. Тэр их шившгийн байдлыг тэр их оо наран тул дээр зогсоход чи оо болооч гэл тэ ямар бодрын юм бэ? Чи оо Иесус Христийн шашныг шашвтэд аам уу? Чи оо арчилсан нам танаа арчилсан нам чинь гарахгүй марахгүй гэл тэ. Бодрын юм бэ болооч гэл бүр ингээл тал талаас ашгарч исэн. Гэтэ тэр болгоно нь өөрөө зүгээр яг л тэр перформансын яг нэг хэсэг нь болоод айгүй гоё. Надад бол амар л тийм мэдрэмж өгсөн. Тэгээд тухайн үедээ моменттай болж өнгөрдөг болохоор. Перформанс арт гэдэг чи ер нь нэг юм үзүүлбэр гэдэг хэрэг гэдэг. Нэг бариулгын утгаар тоглоод байгаа шиг санагдлаа. Надад бол нэрээ бас амар. Юу ч болж болох бас. Одоо ингээд Энэ бас амар хийж байгаа сте. Тооцолж бодсон гэж аахгүй. Яаж тооцсон гэлээ? Бас. Яг ливлийн үүдээс зөрөдөл юм. Гэхдээ тий. Тий, яг ер нь бол ачигдна гэж тооцоолсон. Тий. Тий, ачигтаад яг бах тэр нь бас нэг одоо нөгөө юг тэмдэл нөгөө нэг олон нийтэд бас мессеж хүрэх бах тий. Тэгээ бас яг ингээд нөгөө төгсөл бодлоо ингээд илэрхийлсний төлөө ингээд баримтлагдах юм бол тэр чинь бас нэг ингээд яг хэрвээ
тийм болох юм бол тэр чинь бас нэг хэсэг нь болно гэсэн одоо яг тэр нэг одоо үзүүлбэрийн гэх юм уу те олон нийт тэр чинь ингээл яг л ингээл үзэгдэл болж байгаа шүү дээ. Тэрний нэг хэсэг л болох гэж тооцоолжсэн. Гэхдээ бас амар риск нэг байгаахгүй те. Тий. Тэгээд агноос чинь бас яг тухай чатлсан юм а те. Бит хоёр яг ийм хийх гэж байгаа юм. Бас 7 сарын нэг л байсан л та амар хоёр хийсэн. Нэг өдөр те. Тий, нэг өдөр тгсэн чинь өнгөрсөн жил 7 сарын нэгэнд бас нэг залуу нэг цаас барь зогссноо ачигтаад шоронд ороод одоо хүртэл гараагүй байгаа гэдэг. Надад тийм хэлсэн багхгүй агноштын. Тэгээд яг тэр чинь нөгөө нэг талбай дээр ингээд юм яхаа өмнө штэ амраа өтерийг тэр нэг миний өгшин болоо гэдгээ хийхээс өмнө яг тийм бичмгүй чинь бас л амар юм боддогч байгаа юм. За чад юу лээ гэж бодлоо. Гэхдээ одоо нэгэнт л яг хийнэ гэсэн юм ч тэ тэр одоо ингээд хийгээл. За яг уу ачигтгал бах таал гэж бодсон. Таны хувьд performance art гэж юу юм? Performance art гэдгийг бол за яг тэр гэж хэлэх бас хэцүү штэ. Бидний comedy бол performance art. Тийм шүү дээ. Би үл тэгж л байлаа даа шүү. Үзүүлбэрийн урлаг гэсэн үг юм аа. Аа, бид хоёрын юу тэр юун дээр гарсан тэр бол бас нэг юм бас үзүүлбэр маягийн те байсан. Тэгэл одоо яг тэрийг яг тодорхойлж байгаа хүнээс нь шалтгааллах л та. Хин тодорхойлж юм шүү. Тухайн юм мэдрэмжлэл юм шүү. Гэж. Уу яг тэрийг яг би ингэж бодож байгаа. Performance art гэдэг яг тэр хийж байгаа хүн одоо жишээ нь те амра надад нэг тийм юмэрс аахгүй нэг хятадын нэг перформанс артист гэж аахгүй тэр хятадын нөгөө төв талбай дээр юм юу одоо эсэргүүцэл зүйлээд нэг тийм юм бас ингээд эсэргүүцлээ илэрхийлээд хятадд одоо хятадын цагдаа нарт ингээд баригдаад шоронд ороод тэгснээ Ай Вэйвэй биш юм уу биш өөр гэсэн би бас Ай Вэйвэй гэсэн чи биш гэсэн аахгүй тэгээд шоронгоос гараад Америк руу одоо улс төрийн орогнол энэ төр хийгээд тэгээд Америкт очисноо тэр чинь хэдэн жилийн дараач л үү? Жил мөлийн дараач л. Одоо миний перформанс арт дуслаа гэж хэлсэн гэсэн. Тэр бүх үйл явц нь өөрөө нэг одоо тэр үзүүлбэрийнх нь ингээд юу нь яваалсан баа. Тэр яг тэр хийж байгаа хүннийх нь л зорилгох яг тэ яг тэр өөрийнх нь шийд одоо би энийг бол яг перформанс арт гэж одоо хэлж байна гэж тодорхойлж байгаа бол тэр нь л одоо арт юм шиг. Би одоо бусдаар өөр хүн одоо яг тодорхойлоход хэцүү л юм. Тэгээ урлаг гэдэг чинь угсаа тодорхойлт яг тогтсон тодорхойлт ямар ч юмд байдгүй шүү дээ. Тэнгүүд яг хамгийн нийтлэг нь болохоор өөрийн тодорхой илэрхийлэл гэдэг аа тий. Тэнгүүд перформанс арт гэхээр яг биеэр өөрөөрө хийж байгаа юм. Тим зураг тавьсан биш юм байх гээд байна л та тий. За чиний хар болохоор яг перформанс арт гэдэг. Мэдгүй шүү дээ. Бас уу. Аа тий. Бид тэмэр яг шалгалт өгч байгаа юм шиг харагдлаа. Мэдгүй шүү дээ. Зүгээр л асуусан. Перформанс барьцгүй юм байна лээ тийм үйл хөдлөлийн арт гэж явдаг л хальтаа. Үйл хөдлөлийн тийм яг ийм нэг юм гарт баригдахаар зураг үлдэхгүй тийм. Гэтэ нэг ийм ер нь бол яг л нэг имийг л дотор байгаа юм л илэрхийлэх юм байна шүү дээ тийм. Юу ч асууж болоо хамаагүй тийм. Хэр уран байна гэдгээрээ л дотроо шүгдэх л хальтаа. Уран хамаагүй сэтгэмж юм уу? Сэтгэмж. Уран биш байсан сэтгэмж ойлгох болно. Яг тэр чин тэгэл яг хаа энэ илүү уран юу вэ? Ата хим инч нэг сайн сайн арт гэдэгсэн штэ Йоко Оно ч аа. Ингээ зүгээр юм. Ингээ мод зөө панц тэгээд ингээ хажууд нь ингээ алх хатас хоёр байждаг гэж байгаа юм байна. Тэгээ очиол хүмүүс очиол ингээ ийш энийг хад гэд бүтцсэн. Тэгээ ингээ дүв дүв гал хадаал баахан хатаснууд эн тэнд ингээ шатсан. Тэгээл дуусан гут энэ мана бүтээл. Вау. Тэр нэр тэр ямар өрлөгтэй орох вэ тэр? Хамгийн бүтээл юм. Үзэгчтэй харилцсан яриатай тийм урлаг юм лөө. Тэр үзэгчтэйгээ чаленж хийж байгаа. Одоо Марина Абрамович нэг тийм уу байд шүү дээ перформанс. Мэн үн зүгээр сууж байгаа байхгүй өглөөсөө алт 9-өөс суралт үзмэхтэй баг бүгд үзсэн баха. Тэр хүнтэй ингээд өөдөөс нь хараа суугаад. Тийм хараа суугаад өглөө ирч мэрдэг нөгөө хайртай залуу. Тэгээ тэр момент бол амар сонирхолтой байсан. Тэр бас тийм Москвад бас нэг уран бүтээлч юу ван дотор битүү шил хийгээд тэгснэ тэр шилэн дотор орж хэвтээ дээрээсээ шил хийл хүлэнгүүтээ тэр шилнээсээ гарч байгаа тэр процесс нь тэр чигээрээ перформанс гэж аахгүй. Тэгэл сонин сонин гаж гаж сэтгөхөтэй хүмүүс байна бэ. Би одоо шилэн дотор хэвтэж чадахгүй ч үгүй. Тэгтээ талбай дээр болчихсон тий. Тэгээ ууг нь анхны санаа нь штэ талбай дээр би ван авчиад цус хийгээд хүний цус хийгээд зүгээр символ маягаар өөрийнхөө цусыг ингээд тусаагаад тэгээ цусан тийм юм дотор
оронгуудаа тэр цусаар бие угаая гэж бодож исэн байхгүй юу. Йоо. Утсан ороод. Тэр перформансын санаа нь болохоор юу исэн гэхээр би хойч үеийн залуучуудынхаа цусаар өөрийнхөө биеийг угааж байгаа гэдэг утгаараа. Одоо хойч үеийнхээ хүүхдүүдийг би бодохгүйгээр өнөөдөр ухамсаргүй байж байгаа тийм юм аа санаагаа илтгэж тийм перформанс хий гэсэн боловч талбай дээр хэрэг тийм хийх юм бол бараг тэр байна зөөж явах явцад цагдаа барагтай явах аа гэж байна авиачих чам хэцүүс тээ ус мусаа дүүрнэ тээ цус мусаа юу байна орч чадахгүй хувцтайгаа байж тэр санаагаа заавал би биелүүлнэ тэр бол амар санаа тэр яаж биелүүлэх вэ бас асуудал тань галерейн тийм төвшөнд бол хийх тул амархан л яг public art болгож гаргах жоохон хэцүү л ба тэгэд за сүлд нь чи цагдаа чам дуудсан уу Эй, талбай дээр яасан гинэ нааш гэд. Ахмад махад байна гэж яриг байв тий. Тэгээ яг намайг хайж майсан тийм тохиолдолд гарсан юм бэ лээ. Тэгээд арт гэд ойлгоод хайцсан болов яасан юм бэ? Яг арт гэж бас харж болно. Тэмцэл гэж бас харж болно. Айл айлаар нь харж болно л доо. Арт ч ер нь дандаа тэмцэж идэм шүү. Аа тэгж перформанс арт ялангуяа гэх шүү. Шил мэлэн дотор шилдэт тэмцэж гарч ирж байгаа юм бэ. Фото эдрэх болохоор тэгэл хөксжүүлтэд тэмцсэн юм шиг байна. Өгшчүүлээ гэдэг. Чиний тэмцэл болохоор бид нар өөрөө өөртөө тэмцсэн юм тий. Би өөрийнхөө зүгээр бурууг л төмний өмнө шившиг болж гараад тий би буруутай гэдгээ зүгээр илтгэж төрийнхөө сүлднээсээ илтгэсэн. Яг бид нар бас ингэж хүмүүс бурууж ихэд байгаа нь яг юм дээр өөртөө бас амар асуудалтай. Өөртөөс жоох ингэж тий. Бас өөртөөс бас хайх нь үнэхээр яг л чухал тий. Яг доогт нь өлмс явуулах юм аахан. Аа тийш. Хуцаа талхил шахах. Зүг зүг. Тэгэд энэний төлөө одоо ер нь залуу хүмүүс бас одоо манай Монголын залуучуудаа яг одоо нэвтрүүлгийн хин төлөө ингээл одоо орсон ачаас өсөлт ямар байдаг өө те ямар байдаг өө тэт чинь ялгаа байхгүй шүү чанга те. Тий. Хятад бүр амар байна шүү. Амар те. Хүн алга болж малдаг те. Ингээд Тэгээд энэ Монголд гэсэн үү дод. За яг тэрэн цаашаа мэдгүй яг. Зүгээр цоо яриа л. Миний яг point миний санаа юу вэ гэхээр хэдүүлээ зүгээр яг одоо тэгэхэд дараа нь харамсахгүй тул те дараа нь харамсахгүй тул бид нэр өөрсдөө энэ тухайн цаг үедээ зүгэж болцсон зүйлийнхаа төлөө л дуурж явах хэвээр үйлдэл хийж явах хэвээр гэж нэгдэж явах хэвээр гэж бодож ин л та дараа нь харамсахгүй төлөө шүү дээ тэ а тухайн үедээ ингээ за би ингээд нэг яачвал ингээч их бах ч гэдэг юм уу тэ нэг юм хүн чинь бас юм амиа боддог шүү дээ тэгээд амиа бодсоор огаад ингээд сүулт нь одоо энийч хариуцлага биш болдог тэ тэгээд бүгд тэ нийгмийн нэг хөлийн зөвшөөрөл бий болгоцсон л юм болч нийгмийн буруу болж байгаа хэрэг үү тэгэхээр яг нийгмэрээ ямиг одоо яг үгүй ийм хөлийн зөвшөөрөхгүй гэдэг юм яхад бол тэгэл төр зэсг нь өөрчлөгдөхөөсөр харахгүй шүү дээ. Тэгэл тийм учраас яг бүгдээрээ ухамсартай байх хэрэгтэй хаа. Тэгэд ухамсартайгаар үйлдэл хийх хэрэгтэй гэж бодож байна. Бидний үүрэг бол яг тийм л байгаа. Угаасаа өмнөх үеүүд ч гэсэн тийм л байсан тий. Яг бидний ээж аавын өмнөх үе тэгэл ингээл үе болгондоо ингээл яг энэ чинь тухайн үедээ тэмцэлтэй л ингээл ингэж явсаар байгаа л одоо хүртэл ингээл явцсан байгаа шүү дээ. Аа. Тийм тэгэхээр одоо байгаа зүйлээ бид нэр маш нандинрах хэвээр байна. Тийм эргэжлөө. Ингээд тусгаар тогтнол гэдэг юм чинь амар ямархоо үнц юм бэ тий. Тий. Тэгээд одоо улсгүй хүмүүс байна тий. Аа. Одоо ингээл бүур ядууралд орсон хүмүүс ч байна тий. Ингээл одоо тэр улсад нь очивол юу ч хамаагүй хийж идэх тий. Тийм шүү дээ. Нэг 20 доллар өгөөл зүгээр дуртай юм ажид идэх тий. Хооронд нь алцуулж идэг, тэгээл хүн амьтны нь холгаалж идэг ч юм уу. Одоо ерөөсөө тийм юу болцсон тийм хамгаалагчгүй, эзэн хамгаалагчгүй болцсон тийм юм байна шүү. Тэгэхээр тэр бол тэмцэх хэрэгтэй байхaltaа ирээдүйн хон төлөө. Харин тийм ээ. Тэгээд дуу авигч гэсэндээ хин нэгнийг сонсоогүй, нийгэмд анирго үлдсэн тэр дуу авай нь болж гарч үргэлж дуу хоолой болж яваасай л гэж үсэж байна. Дэмжиж байна. Агнуушд яг энэ подкастт орсон дээр яг яри гэд амжаагүй юм байна уу? Яри гэж амжаагүй. Ярмаар байна уу та? Юу ярих уу?
байх байхгүй байхгүй. Окей. За за тэгэхээр хэдүүлээ нүрээд дугаараа өндрлээ. Аа тэгээд өнөөдөр ирж бид нарт бас их сонирхолтой юм ярьж өгсөнд баярлалаа. Тэгээд их сонирхолтой сэдвүүд хөндлөө хэдүүлээ. Тэр Орсын яг тэр дотоод тэр байдал бол үнэхээр бас тийм мэдээ. Орс ахны гой амьдтай юм байх юм байна. Бид нар зөвхөн одоо тэр шашны юуг нь ярьлаа шүү дээ. Цаан зүгээр нөгөө нам мам одоо тийм адилхан Орсуудыгаа ч гэсэн яаж байгаа шүү дээ. Ерөөсөө тэр нөгөө дах мөслим гэд ярьсан нь болохоор зүгээр нэг л хуулийн залт. Жижигхэн хуулийн залт. А гэтэл цаан маш олон хуулийн залтууд байгаа. Тэрнэн зөвхөн мөслимүүд биш өөрсдийн Орсууд нь ч зөндөө хилмигдэж байгаа. Тэгэхээр энэ аюу олон жилийн хугацаанд үргэлжлэх төсөл болж хуурасаа л гэж би бас хараад байгаа л та. Тэр холдгүй бас Монголын энэ одоо хар тэмхний юу ч гэсэн бас биднэрд бол сонирн байлаа шүү дээ. Тэ одоо яаж одоо тэр ял идэлүүлж байгаа тэр шүүж байгаа байдал бол бас үнэхээр шодрог би санагдлаа. Аимшигтай. Аа. Үнэхээр бас сенсацтай дугаар болох хаа. Тэгээд түүхийн нэг хэсэг болох хаа. Мэдгүй. Мадгүй 10 жилийн дараа ч юм уу хүмүүс сонсоод энэ үе шиг одоо юу болоод ирсэн юм бэ те. Ямар амир юм ирсэн юм бэ. Ямар хүмүүс яг ажилла яаж хийгээд идэв байсан бэ чи гэдэг юм. Мэдгүй одоо тэгээд сонирхолтой л дугаар боллоо. Би ч гэсэн бүр амар гайхсан. Бид юунаас бид нар яажсэн юм ийг дараа нь хүмүүс бүр ингэдэг гайхав шүү. Юунаас айгаад юу яагаад ярихгүй байгаа юм бэ? Магадгүй илүү гоё ихчлээтэй болоо гоё болч байна те. Эсвэл март. Тэгээд хэмтэхгүй те. Тийм ба. За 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 тэгээд баярлалаа ярьж бид нартай ярьсанд. Энэ олон ямиг бид нарт сонсгож өгсөнд тэгээд сонсогчдод бас үди хүртэл энэ хүртэл сонссонд баярлалаа. Тэгээд та бүхэнтэйгээ дараагийн дугаараар уулзъя. Yeah, petit sens.